За бажи ялтын шин дугаар таа бүнд өрсө хин олцож байгаа та нар угаасаа трейдер үзээ мэдтсэн байгаа тийм болохоор тийг тэнэгдэхгүй хин байна гэж. Тэгээ та бүхний одоо хичнээн танил болж байгаа. Тэр тусмаа сүлийн жилүүдэд сүлийн нэг жил мэлт бол бүр Facebook-ыг эзгэнж байгаа нэг гурван нүүр болж байна. Тэгээг нэг ялгаа бид гуравтай бас нөгөө манай бажи ялттай төстэй зүйл нь юу гэх юм бол бажи энд ялалт гэдээ манайх чинь нөгөө хуйгаагаа тэр энд болгоцсон. Эдэр чи бас алга энд нэмка гэдэг. Дэрмэг бас энд байгаа юм байна. Тэр яг төстэй хүмүүс болж байгаа юм. Тэр дэрмэг нь сохны юмс нэс. Мэдхгүй тэр дэрмэг яг манайхтай нэг төгөлгүй хуйгаа гаргачихсан шүү дээ. Тэдэг юм. Хоёрс тэнд яг хаад идэхийг хараа сууж байгаа. За тэгээд ингэ би угаасаа гэсэн өнөөдөр нөгөө нэвтрүүлэг манай нэвтрүүлэг зөндөө үлдчихсэн баг та урд тэ. Тэгээд нөгөө шудраг хойдаг. Яг одоо гарч доош орч. Яг одоо гараа өрчлөхөө. Тэгэхээр нөгөө нэвтрүүлэг гэхэд өнөөдөр зөв шинэ үнтэй болж байгаа. Бүгд гараа өрчих гээд. Гараа өрчихөө. За бажи ялд орцож байгаа би. Тэгээ. За бажи ялд орцож байгаа би. Бажи ялд орцож байгаа би. Босон бүх явдлыг үнчээр ярьж. За босон бүх явдлыг үнчээр ярьж. Хамтаа хийсэн баава шава бүгдийг ярина. За одоо тэгэхээр манайхаас ямар судалгаа болох байдаг гэдэг үү? Цэник хордлогоо сэргийлж шарт тайлна. Тэ. Одоо нэг хүн шиг танилцуулъя. За өнөөдөр бол Facebook-ийн Алган МК пэйжний эзэд. За тэгэхээр Gangstrud киноны уран бүтээлч Бажи Ялтлагийн хоймрт залран сууж байна. Тэгээд та гуравтай хүрэлцэн ирсэнд баярлалаа. Манай юмыг бас хамаагүй өвдөж болох гэнаа чи айгүй үнэтэй. Унгаад өнгөрөөд байлаа. За тэгээд сар шин сайхан ноо. Сайхан баялцаас ноо кино нэгцэн та гуравт бас баяр хүргэе те. Баярлалаа. Баярлалаа. Кино нэгдэх гэдэг нь 6 сар болчихгүй юу? Ичиг нь 10 сар харин 8 сар хаар дугаараа болсон. Тэгээд та гурав ингэ нэг одоо ингэ хуцлал ирж байгаа байдлаас жахаад киноныхаа дүрээс гарч чадахгүй юу даа мөн? Киноны зураг бол дууссан мэт те. Кино зурх уу дуусаад гэж кино театр гарч байгаа шүү дээ. Нөгөө юу нөгөө IPD. IPD. Тий, IPD-ээр гарч байгаа шүү дээ. Бид нар нөгөө зурх уу дуусан. Гэхдээ сая нөгөө нэг бас нэг яг энэ гангстраар нэг бид нар баярлаа гэж блог хийдэг. Тэрнийхээ зураг авалтаа хийж байгаа л хэрэг. Аа. Тэгэд хийж байгаа хэрэг бажи ялтай зүгээр ингээв хавчургунд нь ороод ирчихэж байгаа. Аа. Тэгээд бас болно болно. За яах вэ? За тэгжлээ. Тэгжлээ. Дөнгөж нэвтүүлэг эхэлж байгаа тэгжлээ. Тий. За тэгээд за зөвчтэй. За эхлээд зөвчтэй бүтээгдэхүүнээр дайлаа. Энэ нөгөө чиник эрүүл мэндийн бүтээгдэхүүн, элэг хамгаалалт бүтээгдэхүүн дээр зөвхөн шарт тайлахгүй тийм. Энэ юу яа? Зөвхөн шарт тайлахгүй юм шүү. Зөвхөн шарт тайлахгүй элэг имчлэх зорилттой. За энэ юу болоод байгаа юм бэ? Нэвтрүүлэг яваад байгаа чинь тэнд хуурс хуурс хэрэлцээд юу яа? Хүн шүүш өөр юм яриад явчихна. Болчих ч үгүй айгуу тоо уус төр мөс төр. За чи надад өгөх юм. Чи нэг хамгаалалт гэх юм. За би бас нэг гоочнаа. Би ч зэрэгт дуртай шүү. За. Манай нэвтрүүлэгт манай блогт анх удаа 3 зочин зэрэг олцож байгаа юм. Хамгийн анх. Тэгээ нэг 3 нэг зочны тэд хэр чинь 3-аар дуугалж өгөх нь шүү дээ. Яг. Тэгээ киноны орлог ихтэй гоё нэг 3 гайг байгаа. Яг ясаа үхтэй антих биш л дээ. Ял та. За. За. За яг байна. Sorry. За би яг байна. Зүгээр зүгээр анхтай хөш юм байна. Зүгээр зүгээр. За тэр яг вэ? А юу, ихтэй хамтгаа бүх үзвчтэй баярлалаа. Тэгээд өнөөдөр бас 3 дүү орсон. Энэ 3 дүү ихээр амар бэлдэж ирсэн гинэ. Яа бурхан минь. Яа. Нэг ерөөсөө ингээд хүчилж болохгүй шүү. Энэ гоё хэлж байна. За сонь сонь юу байцгаана тэгээд. Юу яач вэ? За хоёул ихээр зочтууд. За баярлалаа. Сайн баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлэг яваад байгаа. За баярлалаа. Зочтууд дайлна. Эхлээд дайлчаа цайхан тэгээд хэдүүлээ халуун талаан хуур юм зэрэгтэй ярилцлага өргнүүлнэ. Тэгээд эхлээд ихтэй ер нь бол нөгөө зочдыг дайлахсан эхлээд өөрсдөө амсдсан шүү дээ гэж. Тийм. За юу их юм? Гэхдээ дээр нэг бүлмээр лидершипгэндээ баярлалаа. Өнөөдөр манай хэсгүүдээ лидершипс явьж байгаа. Тийм. Тэгээд бүх гоё хоолыг бас лидершип хунаас. Дэлхийн хамгийн том лидершип инстаграм шүү дээ гэж. Hot pop шиг лидершипийн нөгөө нэг франчайз донд хамгийн том нэг тийм гэж байна. Тийм үстэг дээ. Яг юу галерей. Одоо чиний тоглоор орж яваад. Зүг зүг тийм юм яаж юм. Йоо. Чи сайн бас буруу мэдчихгүй гэдэг айлсан чи зүг юм яаж. Зочдод айлнаа. Юу би хэрэв дэрмээ юу оноос нь тийм. Машин өнөөдөр машин явдаг өдрөө. Машин явдаг өдрөө. Аа. Машин явдаг өдрөө. Бат мол мол наач яг болно шүү дээ. Яг болчихсон. За. Баярлалаа. Гэтэ гоё. Тийм. Гоё. Амуу. Анаш. Би нөгөө Мука юу усаах юм уу
шүрдлэгтэй гоохоо ойлсон Пепси юу? За. Угаасаа Кол Пепситэй илүү амттай байсан шүү. За баярлалаа. Дахиад нэг өгсөн хаа. За яг бодно ол. Экос дараа нь. Бас би 3 хоол басчих тайх юм. Ер нь ихтэй цаад усан уул нөгөө шүрдлэгтэйг нь их уудгуу ориолууны нуудгуу ер нь. Таалцнаар очиж. Таалцнаар. Аа тэгвэл чи хоёр гоо нэг нэгээ нэг ориолуун бохгүй юу? Тийм шүү. Гацтай. Аа гацтай ус гац ус гэдэг дээ. Энэ нь болохоор шүрдлэгтэй би тэгэхээр шүрдлэгтэй гэж аваач. За нэг Пепси аа. Чин Пепси уу. За. Анхны кино юу? Анхны кино юу? Түлэг шглаа. Анхны кино юу? Үгүй ээ. Хэд кино? А биш. Хайрч сай. Жигнэр ирчүүд чинь. Тий. Өнөө өмнөх нь тий. Тий. Тэрний өмнө маху шүлөөгээд бас хийж үлдсэн бид контент. Төрөө жил юм уу да? А тийм аа. Анхны контент байдгийг тий. Эхний хоёр нь хэрэг амжилттай байна уу да? IPTV-г бол хоёр дахь нь. Тэгээд нэг сериал хийсэн байгаа. Жигнэр ирчүүд. Тий, жигнэр ирчүүд. Жигнэр ирчүүд ер нь хүмүүс хэр өрөө хэр эргээгээд одоо реакшн нэрүү. Уу янз бүр боловч шигсэн шүү дээ. Яг тэр маа тэр жанрч юм болохоор яг нэг Монголд анх удаа орж байгаа жанр байхгүй. Одоо зураг авалт нь хүртэл ингээд нэ, тий? Ингээд хурдтай мурдтай. Тэр нь болохоор зарим хүмүүс тус жоохон нэг жоохон төөрөөд байгаа хүмүүс тасахгүй, мэдэн тасахгүй байна. Үцгэж жоохон төвхтэй байгаа ч юм уу. Та нар халууцсан байдаг ч гэсэн тий. Энэ кино уцаараа хийсэн юм уу ч гэж ахшиг. Гэтэ яг ямар уцаа хийсэн. Одоо нэг тэр дүрхгүй бичлэг юм тавиад ер нь уцаар авчиад ер нь баг гэдэг яах. Гоё л болох байх таарна тий. Та ихтэй нэг сая түрүүн орж яадаг хэлжээсэн. Үу танах чинь юу юм бэ? Танах шиг нэг байга нэг юм бичиж хийдэг штэ. Тэрийг аюул дандаа уцаар юм. Үгүй камер хийж байгаа штэ. Оо янз бүр штэ. Цаар чих юу юм байна. Зүгээр камера чих юм штэ. Тэгээд 500 мянган дагч тооч нэг хоёр уцтай микрофон авчруулт юм. Бик мааш. Сайн нэр чинь байхгүй байхгүй шүү дээ. Сүүлийн микрофон чинь уцгүй болсон юм уу гэдэг сайн орж ирээд. Манай хоёр хүн микт л гэж байгаа байхгүй. Танах шиг 10 хэдэн микттэй гэж ирэв. Аа тийм. Хоёр бол тэр яг 3 бол тэр сүүлийн биш яг хуу хараа. Танах шиг дөрүүл нь шүү дээ. Яг нэг микттэй те. Тийм. Ер нь нэг 7 ла. Тэгээ 7 хүний дунд 2. Яаж ч ирмэдэ нэг микрофон олж чуулдах юм. За за өнөөдөр тэгээ нэг гоё энэ нэг хувцалт над энэ аюу гоё юу сануулж байна. Буцаад нөгөө тэр үед очсон юм шиг те. Тэгээ нөгөө яг нөгөө 90 оны сүүл яг л юм байл шүү дээ. Бидний үед бүх хүмүүс өргөн өмдө өмсдөг. Бандатай үсээ буудаад тал үсээ байхгүй болгодог те. Пекс дүүлдэг гэдэг шүү дээ. Бандатай малгатай замстай гоё пүүз өмсдөг доогороо тийм л байл шүү бидний үед те. Яг тэрийг үгээр харагдуулж байна. Ер нь одоо тайд баг багт өөр нэг юм хөвцөг хүмүүст үзсэн. Хүмүүстөө өссөн үү? Хүмүүстөө үүд чи гэдэг. Өмнөд. Өөрийнөө футбол тий. Футбол за. Тий, тий. Дандаа конверс үзсэн байж таарч. Одоо ч сүлжил байгаа дөө. Футбол ч гоё шүү. Нөө бидний үүд чи нөө футбол вуэр. Тий. Тий. Байнгуд нь за тэгээд аюу хол үгүй. Түтэй юм байна. Та гурч нь нөгөө өөрсдийнхөө влог дээр өөрсдийнхөө контентүүд дээр юм дараах юм байдгүй санагдаад байна. Өнөөдөр яа гэдэг дараах юм дээр байна. Ани бэлдчих. Бэлдчих. Дараах нь байгаагүй шүү дээ. Энэ байгаад амар өөрсдөөрөө байгаа нэ юм. Амар хамгийн өөрсдөөрөө байгаа юм шүү дээ. За. За за хоол ид. Хоол ид. За тэгвэл хоол ид. Яг ч хоол иднэ. Ирмээ сайн уугаарай. Ирмээ чийл өнөөдөр эндээс хүм болж гараа шүү дээ. Чийл дээ. Зөв ямар их юм бодож орж ирэв те. Төрөлөө бичих тийм байл шүү. Чимээгүй байгаа. Тийм ихэд нутаж ил шүү дээ. Та хоцоо яриад байгаа. You be a hero. You can be a hero. Donut. Миний a cappella, Mr. Saint P. За та бүр ч одоо нэг яг ид үдээ отоогоо. Хэр шоуч юм. Шоуддаг байсан гэх юм уу? Аа. Одоо арай гайгүй болчихсон. Нэр. Нэр үс. Одоо Заавч. Одоо гайгүй болчихсон. За, өөр нь ямар уу? Амир гэдэг нь одоо яаж шоудах юм бэ? Би бол хаа зүгээр яг 1000 төгрөгтэй гараад тэгэл баанд ороод зүгээр самартай байсан. 1000 төгрөгтэй яасан бэ? Яг хөтөл 10 жил чи хаа нэг их цааш тав. Баан чи таксуу баанд орж байгаа чи хамгийн хороолын эсэ гэдэг баар руу орж үзвэл таксуу. Оо ямар гоё юм бэ гэвэл тэгэл манай нэг найз данс үүдэг тэгэл тэр нэг нэг пи аваад за удаас ош шүү гэхдээ тэгээд суучдаг байсан шүү. Тэгэл битүү бүжгэлчин
Орхосоо өмнө нөгөө хатам уу да гадаа. Тэгээ яг гадсан. Чи дэрмээ болохоор тэгдэг гэдсэн. Гадаа наа 30 жил байсан. Ороод ирчих юу гэсэн бааранд оруулаад үнтэн штэ юм уу. Гадаа наа тэгдэг юм. Гадаа наа яс гэс нөгөө эрчимтэй халаалтаа авч гол. Тэгээ дотор нь орж гол. Ганс бяваа тавиас уушчих юм шиг. Гэтэ ингээд байна. Нөгөө одоо гайгүй болцсон байгаа нь хоолоо пивэр дарамч гэж штэ тэр чи амир үйл нөгөө амир гэсэн үг үстэ. Тэг амир үс. Тэгээ тийм гурулаа штэ. Гурулаа ингээд нэг шил архийг хоёр сканаар тойруулахаар амир бурд юм биш штэ. Аа. Чи хүний төсөөлөх юм биш штэ. Гурулаа. Гурулаа. Хоёр сканаар, хоёр сканаар нэг шил архийг тойруулж байгаа хөөхгүй. Аа зүгээр завсарахгүй юм ба шууд. Тэгээ завсар гардаг юм билээ. Ингээд тойроод уугаад дуусгаад ингээд тойроод байлэр ирнэ гэсэн үг байна. Тийм тийм тийм. Шууд ингээд уухад арайхын ирэх нь. Дараагийнх нь хүлээлт байхгүй гэсэн үг. Тийм цаа байх. Юундаа яарад байгаа нэг зүйл. Хоёр араас хүмүүс хөөгд. Юу бол тэгж явааж байгаа вэ? Нимкал юундаа яарад байгаа? Тийм аа. Бал уух гээд байгаа байхгүй юу? Шууд гад. Нуу юу байж байгаа байхгүй юу? Халаалт байх. Халаалт байж байгаа байхгүй юу? Бааранд орж уухгүй гээд үс мөнгөхгүй юм чинь. Тэгээ тэрний урдлаа дивсэг гэж байгаа. Тэрийг ойлгож байна. Бид нар ч гэсэн тэгэж ойд юм тиймсэн шүү дээ. Тэгээд ойд юмхтай тийм л байсан шүү дээ. Тэгтээ тэр чинь ингээд гадаа нь таа уудаггүй юм шүү дээ. Би нөгөө үеийнхээ гал ярьж байхгүй. Манай үеийн наача хажууд нь зогсож байдаг юм байсан. Тэр чинь тэр чинь нэсэн дээ. Тэр хацаа л байхгүй. Би чинь нөгөө огт уудаггүй болохоор тэгээд нөгөө тэгтээ нөгөө хажууд иргэн тойронд чинь одоо шоуддаг хүмүүс зөндөө байна шүү дээ. Одоо манай хамтлагийн гэдэг чинь одоо тэгэл гоё гоё хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүс чинь тэг хамт тагаал явж байгаа хүмүүс чинь хамтлагчийн тагаал явна гэсэн хүн. Тэгэхээр тэдрийг бас харж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хөө Тэгээд тэнд л өссөн шүү дээ. Тэгээд олцсон явахаар шин тэгэл яа оо яа гэдэг нэг хөөгд чим үг жижиг мжүүд нь хөөгд тэгэл. Тэг гэс гэс тэгэл яард л услах. Өчиг бол пап шиг ашигладаг гэсэн шнээ. Одоо тэр чинь хэдэн оны юм яриад байгаа юм таадаж. Би одоо 2005 6 оны юм. Тэгээд одоо тэг одоо бол тийм байхгүй шүү дээ. Хаа сайн. 6 он. Одоо шууд цагдаа нэр хөөдчихлээ би. Бас одоо ч дараа. Бас байсан үздсэн биш. Сайхан үү. Хөөдчихлээ би. Энэ саар маа. Гэтэ би 5-6 он гэдэг чинь жишээ тийм ээ. Гэтэ 1000 төгрөгөөр чинь юу авах юм бэ? Тэр чинь нэг пив авч амжих юм уу? 1000 төгрөг дээр тавьдаг байхгүй. Дасаа өрөөл авчин, алхаа авчин. Баанд ороод бол баг мөнгө харахгүй шүү. Баан дээр алхаа нөгөө босоо штэ. Заримдаа бос уцаа ламбард шоудж маа гэдэг үстэл. Тэр чинь хүн болгонд тэгэх хэрэгтэй. Уцаа ламбард хүн л тэгэх. Хүн болгоны ойд болгоны дуулж өгөх хэрэгтэй зам шүү дээ. Тэ авч үү. Тэгээд агсан тий авчихгүй тэг маргааш нь. Тэ уцаа авч авсан хүн бол тэлж болно та. Тэ. Авд тий тэ өөртөө авсан гэж шүү. Тэгэхгүй авчихгүй юм чинь өөрөө л авчихсан. Үгүй ахгүй. Ээж үүдэгэд дараагийн нүд дахин дууд судсан юм уу шүү. Тийм. Бишкэфтөө шинэ юм асуусан. Хаа энэ сайн дээр яаж юм турхахаа бариад байна? Хм. Гүтдэж таха. Хм. Үгүй мүгүй одоо таргалчаад байгаа юм шүү дээ. Бүр ясаарч байна. Баярлалаа. Яаж бүтэг барь дөрөв. Юу унгал махтай юм шүү. Хахийн унгал махтай. Та тэгээ. Аа. Би одоо тэний дээр. Эй, чадаа би бүх машин хайд гэж яг та нэг юм хар юм юудын. Тийш та хоёр унгал махвал байсан байсан. Тийм. Тэгэд л та нэг юм урхаа байсан бол юу гэж баач гэдэг юм яах вэ тий? Гой говж юм да харамсны. Бас цаамаар бас юм гэдэг тий? Хийгээд байна тий. Яах вэ? Жохо хаал. Бидсэн юм яваад байгаа юм шиг. Оо. Би юу чамаа одоо дуудаад гарчаад. Урхаа мөс би атаартай шүү. Цагаан хоо хоостой галзуу сайхан тийжээч тэгээд. Гэж бас нэг мөлөлт юм шиг байна шүү. Хорхоо нэг хинхэн дэл өөрөө баг нэг дэл. Басаа. Цагаан хоо бас байсан шүү. Жохо мохтой. Цагаан хоол идэж байгаа. Хоол идэж шүү. Аа тийм шүү. Тэнгуут нь шүү сармис чихчгийг аа. Юу таатай гуут нь шүү таа. Йой. Йой. Яа. Хаан сайн сумч дэрэг дор дор сарсаа. Нүш. Юу яа яа одоо тэр сармис сумрын сайхан. Ер нь Тагро баас нэс юм яаж яваад ингээд одоо фейсбુક дээр 500 мянган лайк авчваа тэрийг одоо бидэнд өчөөч ээ тий нэг жил өгсөн ч хамгийн амар тий а ер нь бол 2013 онд их сургуулаа төгсөөд яг X-д орж ирсэн аха X-д орж хагаад нэмка
орсон байсан. Өмнөх жил нь орсон. Тэгээд би анх Нимката X үстэй хэлчихсэн. X үстэйс хаш одоо л яг одоо хүртэл хамтлаа. Тэгээд нүг Авестын монголчууд битэний хөөстүүл. Тэгээд тийг бэлтгэл тэгэл тэрс хэл бүр амар бизнес болчихсон. Тэр нэг хөөстө үзүүлбэр шүү дээ. Тэр яг нэг тухайн тохон хөдөлгчтэн зориулаад хөдөлгчтэн нэг жоохон илэглээд гэхдээ тий хувирацсан. Тэр ярилцж байгаа л хийцэн юм эсвэл амар судалгаа явуулсан ш нэрээ. Тэгээд яг нэг ундармагч Rock B нүгт юм бэлээ. Ануужин. Тэгээд нөгөө Ануужин тэгээд нэг нь Ариун Баатар байсан. Ариун Баатар Ануужингаас бусдтай нэм болдог. Ануужин дэрэм болдгүй. Одоо тийм. Одоо хийч гэх нэг юм энийг зөв хааллаараа молор гэл дандаа нэг тим юм яваад ирсэн айхаар ерөөсө олдохгүй байж байгаа тэгээд арай амир мэрч гишүүний талаар арай амир мэрдэггүй гайгүй шүү. Амгүй тий. Амгүй энэ чинь бүр нөгөө чинь тойшин дээр арах юм чи гайгүй. Мар буучихсан байх уу? Тэгээд Ануужин гişтэр ерөөсө юм олдохгүй байж байгаа Монгол тулгатангаас нэг юм нэг тайзан дээр нэг юм ихтгэлээс нь л явсан шүү дээ эндээс нь бүр хайж хайж олсон тэрийг. Бас дээр юм нь бол олтчихж байгаа юм чи үгүйсэн юм жоо энтертайнмент юмсан юм чи Батар Матар ч үгүйсэн амар гоё дуулж байгаа тэрийн жоохон барай л ундамар чи бас тэгээ би хоёр эмэгтэй нэрээ л хоёр эрэгтэй нэрсэн шүү дээ. Би шууд бүксө харуулсан шууд шүүгчдээ үлдчих байгаа хүмүүс рүү шууд талт өчнөх айлмыг маа гэж харуулсан саваал унцсан. Гэхдээ тийм л үлээ би тэгээд бас нилээ зөргөттэй үйлдэл байлаа гэдээ тухай үед бодож байсан. Тэгээд би нөгөө шүүгч нэр бас шууд эхлээд нөгөө тооч ингээд юу хийх гээд байгаа нь ойлгомжгүй байгаа гэдэг. Тэр үед ингээд коноп дарагч болоо гэсэн дарагдахгүй зэрэг дууссан шүү дээ. Тэгээд яг тий чи ихний шууд шүү дээ. Тэгээд цаашаа яваад хайр хөдлөө. Уг нь ингэсэн шүү дээ. Амар сонин. Эхний шатн дээр битээ тэргий хийчихээд ер нь бол эхлээд битээ нэг өөрсөндөө л ихтгэлтэй байсан. А хүмүүс хүлээж авах гол нэг тийм яаж хүлээж вэ? Хоёр тэнэг минь гэдэг дээд гэх болов уу гэж бодож байсан байхгүй. Гэсэн чи арай өөрөөр юм өөрөөр иргэд. Тэгээ хоёр дахь шатндаа бид Нюка битээр чи бүр арай войсын дүрийг баруулах гэж байсан байхгүй. Яг тэрүүгээр хөөстэй өөрөө. Тэгсэн чи наа чи арай дарк байна гэж. Нимх 18 байна. Арай жоохон нимх. Уг нимх амар 18 байгаагүй тэгээд жоохон яасан юм бол бол дахмахыг оо парад ихээрс болдгон болоо мэдээ. Тэгээд пол данс далгын уулнахаа нэг сар бэлдсэн шүү. Би пол данс майсаар хичээллээ. Тэгш мө бэлдээ. Тэгээд авислын монголчуудад ороод нөгөө хоёр дахь шат явахаас өмнө нөгөө нэг эхлээд нэг юугаа үзүүлдэг шүү дээ. Нөгөө хаттай шат явагддаг шүү дээ. За иймэр дүүх юм явах юм гэдэг. Үгүй юу их чинь гээд. Ари альбанда үзүүлээд тэгсэн чинь наа чинь бас амар дарк шүү дээ. Дарк ч явах тийм нэг жоохон ёс бус харагддаг гэсэн юм болоо. Уг нь амар энтертайнмент гэж бодож байсан байхгүй. Тэгээд пол данс майсаар бол дахын ингээи хоёр өгзүм өгзгийнх нь алим нь гараж марж байгаа. Бос бүсээ чангал бол цаа ингэж мөнгөж байх. Орчин монголч жоохон тэрийг хүлээж авах жоохон боддгоо л хэлсэн юм билүү. Аа гоо. Хүлээж авах бодлогүй шээ. Наад чинь бол жоохон нөгөө телевизийн эффект бол тэр жоохон сайн юм байна. Тэгээд ёсцүү цохимжгүй. Тэр тэр талаас нь яасан баг. Тэрнээс алддооч биш баг. Тэгээд дараагийн тэр нөгөө шатанда яалаа? Хойд шатанда. Тэгээд хойд шатанда тэнцээд хойд шатнаа хаад өмнө шууд шүүгчтэн сонгож шүү дээ. За энэ дэр шууд шүлтэг 32 орох юм байна гэдэг. Хагас финал орол хагас финал дээрээс нь үсэрсэн шүү дээ. Тав бил. Заац. Чи миний ундаанаас утсан юм уу? Энийг ажиллаад өгөөч. За. Тэгээд юу гэдэг бол ингэхэд байхгүй юу? За одоо нөгөө дүүнийг бол одоо хүмүүс аюу сайн мэдээд байна. Тэгээд таагур бол залуус ус аюу хүрээд бас нөгөө их зүйл хийгээд байна. Тэгээд 500 мянган дагагчтай гэдэг чинь бас нөлөөл бас нэг юм амар их болсон байгаа байхгүй юу? Өмсөр насныхны дунд те үеийн залуучуудын дунд. Тэгээд нөгөө тийм учраас таагур одоо контентороо дамжуулаад, пейжерээ дамжуулаад ер нь ямар мессежүүдийг өгч нэсвэл зүгээр өөрсдийн бодол санааны хаамаг ухаж чинь яаж энэ тэр бай. Эд янз янз л гэдэг. Тэгээд бид нэгтээ өмчтэй өндөр шиг өвөгчтэй заримдаа буруу юм тэрнээс алдна те бодно. Тэгээд аль болох л гүн юм өгчлөл юм хийдэг л те. Тэгээд заримдаа бас буруу юм шдэг юм аа бас. Тэгээд загнуулна. Бид нар ч бас продюсертэй те. Нэр продюсер нэмэ. Продюсер нэ. Хи. Тэ продюсер хи. А нэр нь зан алдан гэж юм боо. За за. За тэгээд юу яа? Гой гой юм яри. Юу 10 жил хаанаа сүмбэ 10 жил 45 46 тий. За 40 мянгад за. Би 20 төмөр зам аа. Төмөр зам. Зам скотер аим шүү дээ. Дэрмэн скотер юм уу? Тий, скотер аим шүү дээ. Тийм хөдөө зэрэг тус. Үгүй ээ, хөдөө зэрэг гацж ижил гэдэг шиг үү? Сайн нэг шинэ жилээр явж ирсэн чил. Бид гурав нөгөө гончтой гараад хөтлч хөтлөн юм хийсэн л дээ. Тэгээ бид гурав ч бас нэг ганц нэг хоёр дуутай.
Тэр нь болохоор жоохон тийм дүгцтэй авцтай дөргөд утаа аахгүй. Тэгэл тайз руу гардаг. Би чи ийм пижаг юм. Би жоохон махалдаг шүү дээ. Үзэг үзэгтэй болохоор чи. Тэр үзэгч нэр зэрэгтэл нэг намайг зохиолон дуучин гараад ирж байгаа шиг л. Намайг нэг авахгүй дээ. Энэ үрийг гаад тэгэл ингээл байгаа чи. Намайг үгээр жоохон намжаа. Тэр би жоохон хэлдэг зүгээр. Би зохиолон дуучин биш шүү. Яа. Юу нүрт намжаад уу? Намжаад. Юу яамч тийм онц суртахтай томоотой байхгүй өнөсөл байхгүй. Тэ шүү дээ. Тийш дэх сайжсан араа л ойлгочих чинь. Юу нэг хичээл хийх тасалдаг байсан бай. Яг шударгаар үнэнээ. Манай эхлээд ингээд гараа өнгөцөн штэ. Тасалдаг байсан. Хичээл тасалдаг байсан. Том бол ойлгох үс. Би тооны гүнзгий байсан штэ. Тооны гүнзгий хичээл тасалдаг юм да. Айгүй. Гэтэ нэг аим тасалж байгаа юм. Ер нь бол. Гэтэ тасалгүй юм байсан. Тэр зүгээр тооны гүнзгий гэдэг нэртэй Монгол хэлний аяг байсан бай. Тооны гүнзгий байсан гүнзгий байсан. А хойд тус уу биш тээ. За төмөр цам. Гэр төмөр цам суу. Тий. Онгон төмөр цам хөт. За хин төрөж хэлхүүр яатал. Тийм. 40,000. Тэр ер нь гэрмийн сүхэлтэр. Гэрмэд гээд энэ иддэг яаж нээсэн юм бэ? А аглын энтертайнмент дээр би талцсан шүү дээ. Аа. Тий. Алга битүү чинь 7 жил X төвдтэй ажиллаад гээд төгөл ажиллаа. Бурлаа. Би мэнч талсан шүү. Мэн зур. Би зур. Тэгэл ажиллаж байгаа л Тэр алга бит хоёр ш хойлоо явж солонгос явж ажиллах гэх юм. Аа. Нэг тухай утчаа хаа брүс хорч яг амин од болж исэн шүү дээ. Хэдэн хэдэн? 2017 юм уу 16-7 юм шүү дээ. За тэр үед чи брүс хорч амин байсан хөө. Тэгэл шууд анаах однаарч аглахаас чөлөө аваа. Аа. Хоёр дүүн явж солонгос явж ажиллалаа гэсэн чөлөө авах гэсэн гэж тэг тэг. Аа. Тэгээ ээж аа хэлсэн чи. Чиний солонгост очиж ажиллана гэж юу гэдэгэд аа тэгээд мөнгө олдтгүй. Тэгээд гойсоор гад хүмүүсээс нөгөө мөнгө зээлээд. Нүг би ээж явахаа найз найзаас зээлээд, Нимкаас ээж явахаа найз зээлээд. Тэгээд Нимкагийн нэг найз нь тэгээд нэг дүүтэй. Тэгээд манай маскад нэг бүжгэлдэг байсан анхаа гэдэг юм буржуустэй залуу байдгс. Аа. Тэр би тав ингээд ер нь солонгос явах болдог байхгүй. Зам шулуудаа тий. Тэгээд нөгөө нэг нөгөө бид нар чинь нөгөө нэг юу төлдгөө одоо жишээ нэг нөгөө нийгмийн даатгал маатгал төлж мөлөхгүй байна шүү дээ. Өөрөөр хэлбэл виз ч гараагүй юм байна. Залуу өгчдөг шүү дээ. Тэгсэн чинь бид нар чинь нийгмийн даатгал төлгөө чинь нөгөө 3 сарын виз яа гар чи гарахгүй. Бид нар гарахгүй болчих юм чи. Тэнгүүд нэг хов хүнд өгөөч гаргуулдаг юмар гаргуулад тэгсэн чи тэндээ алгадуулчихдээ. Би тавыг хултсан юм. Хултсан. Тэг хултгаас нөгөө бид он гахаас 11 сар тэр хүнтэй танилцаа тэгээд он гартал тэгсний нэг сар баг 2 сар алгуулчихдээ дэрэгчтэй бүр уц мусаас алгуулчихсан юм уу? Имгдэн. Тэр араас нь бид гур бүр өгч байгаа юм шиг хөөгөн. Нимкагийн 10 жилийн найз бид гур өгч байгаа юм шиг хөөж байгаа. Гадаа нь хонж монс. Байрныхын гадаа нь барьж авч маа. Гадаа нь хонсооргоо тэгээд бид гур визийг гаргаад өгдөгөө. Бид тавын визийг гаргаад өгдөг байхгүй юу? Гаргаж юм уу? Гаргаад өгдөг байхгүй юу? 3 сарын дараа гарч байгаа. 3 сарын дараа гарч байгаа шүү дээ. Тэр үед чинь шүү дээ тий. Ээж аваас 5 сая төгрөг гуйсан чинь ээж аваад мөнгө авахгүй болон даав шууд нөө нэг банк усанкоос 5 сая төгрөг зээлээд өгчдөг байхгүй хаа. Яаж их нэмкагийнх бүр доллараар зээлээд авсан л. Тэр нөө танд ахаасаа тэгсэн чинь нөгөө хүүн гүүгээд өгдөг ээж аав чи мөрөөрө гэртээ ээж авахгүй тэр мөнгө чинь хаа. Тэр Монгол төж ээж аав зөвхөн 3 сарын нөгөө нэг хүүний мөнгө төлчихөж байгаа чи. Тэгээ бид нар үү мүүгээ тэгээд виз гаргачаа тэгээ солонгос явдаг байхгүй. Эс солонгос явдсан ямар гоё юм бэ моё юм бэ анх удаа нэг онгоц сууж үзэж байгаа юм байна шүү дээ. Тэгэл яваа солонгос төр буугаал тэгсэн чи маа нэг гарч ирдгвэ. Имэргэш. Дөрөв нь гарч нэг нь гарч ирдгэ имэргэш. Аа тэд удаа бамсмагаа гээд аваад очиж байгаа. Их хүүрээ. За одоо энэ ингээд Монгол уст. Тэг муу авах байж үзлээ. Дөрөв л гээд яг явах. Ахах гэж ингээд нилээ хүлээсэн. За за одоо гарч ирэхгүй л явчих дөө гээд ингээд хэлсэн чи яг гарч ир таарал. Тэгсэн чи штамп таарсан чинь 3 сарын виз гэсэн чинь 1 сарын виз авчдیں۔ Ээ гэд. Тэг ямар тэр нь яагаад ийм имчилгээний виз таарсан гэд харсан чинь зүгээр имчилгээний виз таарчих واخгүй бид нар аялын биш. Имчилгээний виз таарсан. Имчилгээний виз дараад өгцөн. Тэр их зүгээр өвчтөн хүмүүст гаргаж өгдөг тийм виз бид нар гаргаж өгөөд. Тэгсэн чинь ихч гаргаж өгөөд тэг нэг иммиграшн дээр нь дарахтай энэ ч нэг гоо энэ төр ингээд өвчлөлтэй үзүүлж байгаа хүмүүс юм байна багы ухааны юм ба имжлэлд үзүүлчих гэж байгаа юм нэг сарын виз таарчих. Е яаж нэг сарын дотор тэгээд
бид нар яаж чадах юм бэ те. Тэгэл харалсан ш. Газар дээр нь урдчлага төлбөргүй хамгийн сүлийн хамгийн хүчирхэг дэлхийн брэндүүдийн цахилгаан бараг хэрэглээний лизингээр шууд авах боломжтой. Утас 776-66-99. Хавгийн амин манай байх шүү. Харь гэхээр нөгөө нэг бид нар амар том өрөлттэй явцсан баа штэ тийм ингээ машин хийн те. Өрөө төлн. Хоцод бараг хэвээр байрны урдчлага хийнэ гэсэн шүү. Хөөцөө явж байгаа штэ тийм. Тэгсэн чинь тийм баахгүй тэгээл угаасаа. Тэгсэн чинь бидний юу яага тий фэйсбүүкээр өнгөө олгоод бүр ахаа шившиг болсон бид нар. Яас юм бэ? Тэр нүг ихч чинь бидний виз гаргацсан гээд. Тэгснээ тэр их шингээд яг уэмчилгээний виз миз юм гаргаж өгдөлээс юм байл да. Тэгсэн чинь бид нар ингээд нөгөө нэг харалчингууд эдрээс олж иж одоо ийм хүмүүс виз гаргахгүй залуучууд, маскын залуучууд Солонгосын улс руу эмчилгээний виз гараад харлаа. Эдээс олж олон өвчтөд зогсоо. Бидний зург морь гаргаж маргаж өгч мөгөө тэр их шаха. Тэгсэн чинь юм Солонгост байгаа хүмүүс авч. Бид нар тэнд харалцсан байгаа зөө. За. Тэгээд яг харлагаас өмнө бид нар иммиграшн эдэрт баригдаад Заяг үтсэн ахаа бүр. Үнэхээр заяг үтсэн. Нэг сар яг нэг сарын хугацаанд бид нэгээд нэг юм жижигхэн нэг юм баг амбар шиг юм түрээслээ. Тавуулаа ороод хаалгаа хахад яг таарахаар юм түрээслээ. Бацаа гараа. Тэгсэн чинь бид нар тэнд яж яхад бас аюу хэцүү. Тэгээд нөгөө нэг ямар ч таньдаг хүнгүү очсон. Тэгээд таньдаг хүнтэй одоо яаж нөгөө ажил мэл зуучилдаг шүү дээ. Тэг тийм баахгүй бид харахгүй очоод. Тэгсэн чинь маа нэг найзын Нүкагийн яг 10 жилийн найзын ахын тийм ахын тэндэг гайгүй ажилтай байж хараад тэгсэн чинь тэндээс чинь та нар хоёрыг л гарганаа тавуулан гэж авч чадахгүй тийм би тав хуруудддаг байсан шүү хуруудддагсан ажилтай хуруудаад ялсан ажилтай гарна зөвхөн гур нь ингээд цаахан гэртээ ингээд гэрээ цэвэрлээд гэртээ үлдэнэ тэгж яг ингээд сар явж байгаад нэг өдөр нүка битүү яг ажилд гарсан за нөгөө үед хоол та нар юу итгэх мэдгийг гэсэн чинь тэгэл юу итгэвдээ тэгэл гомгол энэ ч юм чи яг энэ л тэгээ тийм гом юм гом окей гэ мэн хоёр газ гарчаад иргээд тэгээ битүүр хажуу талын CU ороод ингээл юм хүлэгээл хот ног хаалгал халаалж малаалх гэр ингээд ээжсэж гадаас юм хар юм хувцтай юм иммиграшнүүд орж ирээд бид солонгос хэл мэдэхгүй зээ наараа суу моо гэж шууд доошо маш гэж битүүр бүр гөлөг болгоо Тэгээд нэг шууд юм мэдээч полицейгээр бичсэн л юм л тэн юм өнлөгөө үзүүстэй доошоо маша гэсэн. Ингэсэн чинь гадаа ингээд шилэн юугаар ингээд хаасан чи хар стак старикс гэдэг машин мэдэн штэ. Тим юм ингээд 2-2-оор зогсож өгсөн зэ. Яа хүмүүс за ингээд яала гэж бид нар ингэж байгаа юм бол гээд. Тэгсэн чинь тэрний өмнөх тэгээд бид нар эмнэшэнд баригдаад та нар нөгөөдөл чи хаав юм аа гэдээ ахшгүй болтой. Нөгөө нэг гурам мууг ингээд ахаан за хамт юу гээд. Нөгөө Уучтай баа бэрэд иммиграшн дэг нөгөө нэг юм жижиг амбар шиг юм руу дохиод орчих. Манайхан чи битүүрийг хөлөж чихгүй хөлөөцсөн. Нөгөөдөл нь усгсан зарсан. Ингээ бэрэд юм шүү. Цагдаа нэг доошо мошо бид тэдний дахиад гөлг болов. Тэг бид түүнийг шүү. Дайсан усны ард чихэж оруулаад. Түүнээр гөлг болсон тээ. Юу яасан маш ингээд нөгөө нэг цагдаа дээр очиж байцааг дөө бид гурвч. Бид тав чи тавлаа ингээд игнэс ууц. Яагаад гэж хэлсэн чи гаднаас нэг монголчуулагч орчуулагч их чи орж ирээд та нар яасан маш ингэж усаарын малаас юм аа ингэ ярьж мэрж яагаад гэсэн чи та нар хулгай хэрэгцэгдсэн байна гээд аа за хулгай яагаад юу бид нар хулгай хийгээгүй шүү дээ гэсэн чи энэ мөн үгээд гаргаад ирдیں۔ бичлэг гаргаад ирдیں۔ CCTV-ийг за ээ хүүри муу байна энэ чи муу биз дээ намайг заагаад би яж байгаа тэнд нэг 37 гэдэг нэг юм урт цуу өмсдөг шүү дээ аралтай нэг юм тод өнгөтэй 37 гэсэн энэ чи юугаас нэгс чи тий гээд тий би хийж байгаа чи одоо юу гэдэг юм тэгээд гэсэн чи яагаад гэсэн чи бид нар тэдний 2 хоногийн өмнө бид нар яг хуу 50 байхгүй нэг юу нөгөө нэг тэр жижиг амбартор яг нэг юм хөргөш мөрчүүч байхгүй тэгээд нэг ганц нэг юм гууц мус олд юм гээд нөгөө нэг найз хахаас уусан чи уртлын апат ороод цэцэг гэдэг нэг юмнууд байдаг аахгүй ингээд юм хүмүүс хайсан хог тэндээс сайхан цэцгэлээд ингээд өрөө мөрөгөө сайхан дүүргээ та нарын гой тухтай гаш тэгэхээр уу тийм ингээд гараа явдаг аахгүй тэгээд бид нар бага юм авч байгаа нэг бүдүүдний чилүү нэг юм жижиг сандал мандал эсэ тээ гэсэн чинь нэг юм пүтгний хажууд нэг юм айс бакс гэдэг штэ тээ мөснөс идэ тиймтэй дотор нь юм одоо юм цэник мэник шиг юм баг вакус макус юм байсан аахгүй тийм ингээд онсарын нас чи гайгүй ийм айчтын баг гэсэн Ус баярлаа. Тэгээ яаж их нэг төрдөг тэрэг мэрэгтэй. Тэндээ нь тавина шүү дээ. Зам гараа шааж байгаа. Яг тэр биш л гараа шаашли. Ээ хүүрээ. Тэгсэн чинь тэр
тэр ямар хүчтэй юм айс бакс гэсэн чи тэр айс бакс нь өглөө тэр хүн тэр айс бакс дээр нэг юм тариануудыг хүмүүс дээр авиж ингэж хөргөж өгдөл хүн байсан юм байна л да. Тэгээ тэрийг тавиад нөгөө апат руугаа ороод унтчих аваад бид нар тэрийг аваад явцсан. Тэгээ хулгай. Тэгээ хулгай хэрэг зэрдэгтэй. Тэгээ уучлаарай муучлаарай гэд. Тэгснэ бид нар нөгөө байсан хураас нэг хит хит дээр 2 3 ураар ажиллаж ирсэн. Бүх мөнгөө нөгөө нэг тэр хүн чинь ажлын бас нгадад очи амир юм лээ шүү дээ. Нөгөө сэтгэл санааны хохирол мохирол. Тэгээ тэр өдрийн ажлын хохирол. Тэгээ тэр нөгөө айс баксийн дотор байсан нөгөө нэг бүтээгдэхүүнүүдийнх нь орлого мал. Бидний байсан бүх мөнгийг аваад яваа. Тэгээ бид нар визтэй дээр нэг тийм иммиграшн нэг баригдаа салчихсан шүү дээ. Тэгээ яг хэр удаад ирсэн юм? Тэгээ 2 жил болсон шүү дээ. 2 жил болсон шүү дээ. Бас уудчихжээ. Бас уудч. За тэгээ 2 жил бол ингэж яасан. Наад одоо ямар кино хиймээр үйл явдлаа. Тэгээ 2 жил болоод ирсэн чинь яасан? Нөгөө годмаа ярил л та нөгөө. Юу? Яганы гот юм. Яа! Чи юу гэдэг вэ? Яг ч удааны гот юм ч болохгүй. Шууд яганы гэсэн. Удааны ёо. Тэгээ манай нэг найз бүр найзуудтай, найз сологс руу сурахаар явж байгаа гэдэг бүлтгэцээ. Аха. Тэгээ бид нэр харалдаа фэйсбүүкээр өнгө болсон. Нөгөөд чи бүү ичээ. Тэгээ бид нар нэр тэр нэрээ лайма аа тэр их тэр их бид нар өнгө олон гот нь бид нар бүр аймаг ямар төгсөн сологс доктор монголчууд нь бол таа угэж мөгэж ийм юм нас олж манай Монгол орон хөгжлөө гэдэг бид нүр амар давалгаал одоо солонгостой бид байгаа шүү байж гүй сая он сая он мон гэдэг бидний зорон мөргийг гаргаж өгсөн тэнгууд нь бид гоо сууж байгаа лайв хийгээд бичлэг хийгээд тавиад бид нэг ийм болоод бид ийм бэмжлэгний биш мүч инд байна бид ингээ виз ингэсэн бид ингээ яаж чадахгүй тэгээ бид ингээ ямар монголчууд ингээ өрдөг ингээ баригдах биш ингээ амдэрлээ яриад ингээ бичлэг тавьсан чинь тэр бүр сэвгдээд тэгээ буцчихсэн нэг солонгос монголчууч ингэ байж идэх гэдэгсэн чинь буцаж бидрийг сөрж ахын дүүнээр яасан ажилтаа юу аа тэгж орж ирсэн үрээд виза гаргаа аа тэгэхээр яг 2 жил болоход нөгөө ярьсан нөгөө бүх өрмөрөөс гараад нөгөө плюс 20 орчим хүрээлэх чинь 30 болчихно л да тэгээд авсан ш дахаа 30 аваад тэгээд байшны уурчлаа хийж идэх шүү дээ оо найс гоё хөдөлмөрлөж 2 жил тэгээд гоё ажилласан байна тэгээд бүгдээр яг хоош ажилласан яг 2 жил болоод өөрөөсөө ирэх гэсэн үсгүй баригдаад өрөөд рүү өөрөөсөө Ялч ингээд ингээд ягаад ярих уу? За би харалтсаа гэж очихуу яах уу? Нөгөө шууд ингээд гаргачихсан мүлээ. Очоод пассвортоо өгөөд цаадад нь аваад авчихдээ. Виза авчих. Нөгөө нэг нисонгосны виза авсан байна шүү дээ. Тэгэл нөгөө нэг нисонгос дээр очингууд шууд дагуулж ороод нэг юм гарын үсэг мөсөг зурлал тэгэл штамп дараал тэгэл. Ахиж хизээ сонгос орохгүй юм шүү дээ. Орно орно. Бид нөгөө өөрөө хүслээр гарсан болохоор бас нэг тийм байд юм байх. 3 жил хатаах юм билээ хаа. Баригчсан бол шууд өөртөө хүслээр гардаг энэ хоёр бас хоорондоо бас ялгаатай юм байлээ. Би гахаж бас өөртөө хүслээр гарах юм бол За та ер нь бол баг гарахгүй хаа. За зүгэл гарахгүй бол яах тээ. За гэхдээ бас гоё төвхтэй юм байна. Тэгээ бас зөндөл юм ийсэн шүү дээ. Яа харахгүй. А юу л яа. Наа бүгд дээр жүжигч юм болов. Жүжигч. Жүжигч юм гэсэн дээр ярьж байгаа нэг өвөл юу нэг өвөл. Өвөл ярьж байгаа юм шиг ингээд бүр гоё ярьлаа. Би ч мөр сая яриад дараа нүдэн дүрслэгдээд ер нь яагаад гэж байгаа юм би өөр тэр үед ингээд төсөөлөгдөө сууж. Яагаад юу сууж дөрхөр болсон юм. Тэгэл багасаа уулахтай амьд тас. Нэг мөрөөдсөөр байгаа л тэгэл. Гэтэ би соёс төгсөө. Чи яаль суу? Би зохиомж төгсөн. А зохиомж. А нөгөө хиний эрхмигийн сургууль юм. Би бас соёс төгсөн гэж тохоо. Юу юм? А сити. А сити. А за за. Тэр мэ ани. Би курс төгсөн шүү дээ. Курс. Тэр. Кино урлагийн сургууль юу юм бэ шүү дээ. Кино урлагийн сургууль тий. Кино урлагийн дээд зохиомж тэгээд сити юм ба шүү дээ. А за за. Соёс. Юу их тийг урлагийн бүгд тэ сургуульд л та. Тий. За остов. Гэтэ бас сонирхолтой төгсдөг юм. Гой гой төгсдөг юм тий. Солонгос нэггүй бит нэг тайз гэдэг ажиллаж байгаа. Вис алибагийн яг тайзэгдсэж байгаа шүү дээ. Тийм шүү. Яг вис алибагийн яг хажуунаас нь ажилласан шүү дээ. Гидаргон. Гидаргоны хажуунаас нь харсан. Пит бангийнхныг харсан. Тэгээ одын хааны нөгөө нэг ТПС төлж одын хааны тайзэгдсаар лэри. Том каркас засдаг шүү дээ. Наа лэд тавьдаг. Яг тэр том каркас засдаг шүү. Тэгээ уулсраа засаа. Тэгээ өнгөө шоо да тийм. Гоё. Тим лэж. Өнгөө шоо. Үгүй яа дээ цаа шаваруу явж орчаад. Яаж вэ? Тэгтээ ойлгосон. Нэг нэг яриад хэлсэн чинь ягааны гудамж яриа да. Юу ч гац гац. Юу ахгүй. Ягаан гээд ярьж болох юм бас мэн шүү болохгүй юм гэж бодож чи одоо. Таг үзтэй. Нэг амар юм шүү дээ. Дүгүй шүү. Дүгүй шүү. Тэ чинь амар сон. Тэн дээр бас инээдтэй. За ярэ. Так гэхдээ яг гайг үзтэй те. Нэг шинэ цатрыг юм яриад байгаа мó яг юу болсон. Нэг амар муу хамаа. За зүгээр. Гай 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 ярьж болно шүү дээ. Заваа юм биш л юм чи тий. Үгүй эрт чи паан. За заваа антарч. Заваа. Заваа. Заваа дөрөв. Заваа дөрөв. Заваа дөрөв. За заваа дөрөх юм бол яах юм те. Яах юм. Тэрний юм гоё болоогүй те. За болоогүй нэ.
Үш за яах вэ? Ер нь за камер унтар цаа тэр чинь болохгүй гоо байж ихтэй би гой гой асуудал гаргаад ирлээ л та. Оо. Аа юу гой асуудал гаргаад ирлээ. Солонгос эмгтэчүүд өөр нь ямар уу? А юу юу гэд мэдчихлээ шүү. Солонгос ясан юм. Эмгтэчүүд ямар вэ гэсэн. Би нимгаа санаа. Сайхан сэтгэл хөдлөлтэй яриа штэ. Солонгос эмгтэчүүд айн сонин зэв. Тэм үтэй. Тэм үтэй. Найж. Найж. Солонгос очоод нэр хөргөө хөн харах. Нэр яг Монголд ямар амир хөргөө октоттой юм бэ гэж яг бодож ирсэн. Тэгээд кино нэгэвдөө тэгж ярьж ирсэн. Ямар үлдээсэн зэрэгтэй юм байна. Нэр үлдээсэн бидний шоош шиг юм уу? Шоош шиг үгүй. Гоншиг гоншиг шилбтэй. Ингээд явган сууж муусаар агаад. А тэнгууд хөргөө октот нь зэрэг бол. Казинод нь хөргөө октот байгаа. Дилрүүд нь дээ. Тийм, дилрүүд нь амар царайлаг. Ингээд царайлаг үхэн. Тэгээ баарнд аа. Наа гудамжинд байгаа юм байна. Баарнд бол гэсэн гоё шээ. Гудамжинд байх тий. Багт жоо хиймэл тий. Хиймэл мэддэг юм дээ. За хэвээ турсхыг нь холж яа да харин. Хитэн цараа мод охинтой уулцсан бэ. Одоо хойч болох чи баг үргэчих юм шүү. Тэний фараа шортнууд ч ахаа ингээ баарн ингээ танилцсан анилцал. Одоо Монгол өгдөр ингээ чигдэж мэгдэж гарах нь тийм байхгүй юм чи. Чигдэж. Дураараа. Дураараа. За тэгвэл ойл бачаач. Чигдэж гарах нь утсан байх нь ямар ч сан. За. Тэгээд чигдэж чигдэхгүй нь тий. Тэгнэ тэгнэ. Бид чинь бас хаос нэг юм бодлоор ус бүстэй уралдаж байгаа. Чи ойлгоцоогүй тий. Үжилч мүжилдэг тий. Ойлгоцоогүй тий. Биш тэгээд аа бүтэд алж байгаа юм чи баарна. Тэгэл твэвлж мэвлдэ тий чи хөдөлж мөлтлөө найз хүн болсон юм шиг хөдөлж гүйж мүгэл дижсэн зүгээр тий. Баа баа гот нь бүр нэг юм шиг биш аа. Тэгээд дахин зогоо баа. Чи тэг гараад нөө юу сөөжөөугаа сөөжөөний газар хоол моол идэл заа заа өнөөдөр чи угаасаа гоё батаар амьд. Өнөөдөр батаар ээ мэ гэвэл хитс мэжсэн чи алгачтээ. Баяртай баяртай захамраа гэе одоо. Чи гоё боловсон шоу. Үгүй бид чи тэгээд нэг монголоор сэтгэж байгаа юм чи. Аа Монголд яа тээ. Батаар Монголд яваа юм чи тийм ээ. Монгол явах тэгэл бас баяртай гэж явна шүү дээ. За, олж ин олж. Яа, олж яг гоё. Одоо яг энэ зүйлээ өөрөө их гоё одоо явж байна. Олж ин олж. Тэгээ магаш нь тест. Аа. Ой. Арай дэстам брав. Жоо юм байна. Оо, манай Sky Media юу гэдэг вэ? За. Чи яцчих жоохон бэлэн болж байгаа асуулт та. Бэлэн болох байхад шууд юу өгөө л яльтай асууж юм. Яасан бэ хоми? Чухал ажил гарчлаа өгшөө. За таа гороор хийх ажил байна. Арай энэ чинь юу ч бодчихсон. Огт нээж үзэж болохгүй ойлсон. Чи тамийн гол буруутай юм ба штэ. 3 жилийн яд авах чинь штэ ойлгож байна уу? Би чиний төлөө би тэрд явлаа штэ. Гүйл болчих заяа. Хүндин чи хийх юм уу? Чамаг ийм гинж зүсчих юм би гэдэг штэ. Гангструуд нэдвэн уран сайхны кино Sky Go Look TV Wu-гийн кино санд байршиж байгаа. За гадаад байгаа монголчууд маань Гангструуд киног үзэхийг хүсэн бол Sky Go Look TV Wu-гийн Wu-г татар дэлхийн хаанаас үзэх боломжтой байгаа шүү. Яг одоо манай баг Vlogt Гангструуд киноны уран бүтээлчд орж өөрсдийн солонгос тулсан адил явдалтай сонирхолтой дүгүйг ярьж байна гэж. Яг чигтгэнгүүд монгол шиг биш юм байлээ. Гэртээ арчдсан юм байлээ. Монголд бол их олон жигдэлт болсон биз? Бас нэг тэр энэ яриа хөөрө хөгжцсөн тий. Байлгүй. Тий энэ чинь жүжигчин, жүжигчин тий. Продакшны жүжигчин гэдэг хамрагдаа явж байгаа юм шиг. Өнөөдөр ч батар юм байна гэсэн чинь бас харьлага явж байгаа юм шиг. Асуу юм биш. Солонгос соёлтой очичихэд ч болох тий. Жигтчээ улаа жигт үлччихлээ. Аа. Миний хувьд л та. Өөрөөр хайж та. За энэ чинь юу гэсэн? Дээ. Айгуун чинь. За. Чаа. Өөрөөр үл байгаарэ. Агуулчих дэрнээх. Энэ юу юм? Энэ хараа.
ангууч нь дэрмэ. Үргэл гэл яддаг юм шүү. Ангууч нь дэрмэ гэсэн үү. За энэ ч гоё дэрмэ яасан юм бэ? Би чинь хөдөөний хөтлөөр сквад хатгийн байхгүй шүү. Аа за. Нөгөө хотод ирээд байсан юм байна үстэ. А хотод ирээд байна аа. Хотод ирээд үү? Тэг юу ярих юм тэгээд. Хотод ирсэн юм уу тэгээд. Хэрхэн яаж үргэлгэнд явж яваа гэдэг. Болохгүй яах юм бол биш чи юм чи тэгээд. Чи ер нь үргэлгэх нь үсгүй нөгөө үргэлгэл л тэгвэр. Чи бол отоонд юм биш тий? Үгүй шүү дээ. Би чи яг тулдгэн шүү дээ. Аа тэгвэр үргэлгэх юм биш тий? Над дээр юу шаваад ирэхэд манай хаа яваа шүү дээ. Бас баар залтаа бас өөрсөөр над дээр шаваад ирэхээр яг хаа тий ялтаг бодож байгаа царил царил юм аа. За дэрмэ чамд чи чи яагаад одоо ангууч нь болчихоо? Яг тэрийг яриач яаж яагаад ийм хоёр ийм боё тото юу цатуутгийн хажууд яг яаж явж байгаа дангууч хөөстэй энэ нийснээс ууш тэгж ангуурлахгүй байна. Та юу манай дэрмэг нэг жоохон сонл гэж бодоод байгаа шиг байна те. Сонл гэж бодоод байгаа шиг байна те. Чинкад шүү дээ. Хөдөлгөөний эзэмс те. За жинхэнэ ирчүүд гээд нөө олон хэд кино. Эрдэнэтд бид чинь өнгөрсөн намар 19 сараас 11 сар хүртэл байлгүй те. Тэ. 10 сарын сүүл хүртэлхгүй. Тэг лөө 45. Тэг 2 сарын хугацаанд эрдэнэтд бид нар чинь тэгэл яг буудал те. Цэвэр 2 сар байсан чи тэгэл. Тэгээ надад. За эрдэнэт төгс нүчээ. За. Юу гэж тийм. Эрдэнэтэд өнгөрүүлсэн 2 сар минь. 2 сар минь гэдэг чинь ном гарах, ном гарсан. Яах вэ гэрмэ? Эрдэнэтэд өнгөрүүлсэн 60 хоног юм аа. 60 хоног үнэ гэдэг амар цохолтой ном гарах үедээ дараа. Тий, одоо яах вэ? Орон цаг маягаар 12 мар 2 өнгөрөнгө нэг миг болж байгаа хэвчэн би яавал тэр бодолч уусаа болохгүй ч бодрогс ууж идчих. Тэгээ хасан пиа аваад жоохон зогсоо зогсоо дараа сонхоо наад учлаа тэгээ. Дэрмэ нөгөө нэг гэрэж явж байгаа нь яг битэрэс илүү эрдэнэтд нөгөө танилттай. Нөгөө нэг одоо скватерд байсан найзууд эрдэнэт мэр сөөрчсэн тэгээд энэ битэрэсөө бодвол илүү гардаг тэгээ наатач ангууч гэдэг. Гардгаар л гэж аахгүй. Гардгаар л босон босон нөгөө мэдчихвэ шүү. Гардгаар л тэгж байгаа шүү. Ямар ч юм гараад яваа. Ямар ч гэдэг чи энэ хөрөнгөд гараад яваад гэсэн юм байна тий. Тий. Аа сай тоосон. За бодъё. Би бол одоо ингэж болсон. За баажи битэр эрдэнэтэд 12 ингээд байлаа гэж бодо. 2 сар байлаа гэж бодо. За баажи 12 цаг гараа явах юм бол би яах цагаа мэдээл унтна. Тийм шүү. Тэр бол батны. Тэр шиг энэ хоёр би зүгээр. Би зүгээр сайн жишээ авсан. Тэр миний найз тийм биш. Тэг гараа тамхиулж болохгүй юу? Бол мал. Болно болно. Тэг би хэлээд өгөх гоо. Ингээд хамтдаа уран бүтээл хийж байгаа найз нөхөдтэй би минийхээ юунд гарч байгаа ямар анд гарч байгааг бол гатарлаа шүү дээ тийм а тэгэхээр би түрүүн нь ан хэр амжилттай болсон бэ тэр 2 сарын хугацаанд буугаа өрөөл гарахаар нь ойлгомжтой шүү дээ би түрүүн тэр ангууч гэдэг нь царай төсний юм дээр ирсэн юм даа үгүй үгүй а юу зэ тэр чинь шүн гараад байгаа юм чам а ангуучлахын болоор яриад байсан биз за тэр нь маа нэг найруулагчаар нэг эмсээ хасчих гэсэн тэр л эхнэр хүнд авчихсан даа ангууч гэж тэр дээр машины номер те тэр эрдэнтийн нэг цагдаагийн дарга нь дараа шүү дээ. Энд AMC ахруу яриад миний машины дугаарыг хэлээд. Энэ нэг хар машин ч одоо энэ баа унтахгүй энэ баа захад явах гэдэг. Таавар даа. Баа чи тэгээ. AMC хана труу авчих. Чи баа маар үүтэн чи. Өргөтэй чи яг юу яваад тийг. Ахистэн шиг очих үү? Гогч шиг. Тэгээд баар юунд очих байсан тэгээд. А тийш ахур уурч юм дээ. Чи чи баар юунд юу вэ? Тэсний юу хүн амтд тосч авахгүй бол. Аарнаас хүн дасна гэдэг юм шиг. Баарнаас дээрээс хүн дасчих байгаа. Баарнаас хүн дасна гэж яах вэ? Тийм яг тэрийг тайлбарлаад өгөөч. Баарнаас хүн дасчих ойлгохгүй яа. Манайхаас аа ингэ юм дээр байж би бүжиглэж гараад ирэх гэсэн юм дээр. Эйг үг. Энэ минь дээр орчин ордгол үстэй. Тэгээ ирээ авчих юм авчих гэдэг гэдэг байхгүй юу? Ямар байх миний гэж чи чи нэ. Эсвэл гэсэн би чам. Тийм. Тэр яагаад дууцчихгүй байна? Энэ хоорондоо л ярьж байгаас би яа. Энэ юу вэ? А энэ нөгөө тэр орondo өрөөг үлдээчихсэн юм биш үү? Би чи яг өглөө гараад яг 12 гэж орж иж байгаа болохоо. Надад юм тийм боломжтой. Тэгээ чи яг нэг гол цэвэр гол дөрүн байсан. Тэгээд тийм явах гадуур явцсан завж гарахгүй юм шиг чи. А хоёр бол мангар гоё яц та тийм. Миний чи алгаан ази алгаан ази гэж надад би чи юм шаарил. Аа болоо. За тийм болоог ээ тэгээд. Агаг нэрэж их байсан шүү. Аа. Гадаач ана гадаага гадаага. Гадаа гадаа. Аа, за би ч сонсон. Гадаа гадаа гараад ирлээ шүү, тий. Байхгүй болохоор яах вэ? Айд айд л болоод байгаа гэдэг.
Айд ажил болно. Баяртай гэдэг шиг баяртай баярлаа гэж. Титг шиг юм болно. Чи одоо саяхны юм яриад байгаа шүү дээ. Одоо кино чинь саяхан гарч байгаа гэдэг чинь одоо саяхны л юм яриад байгаа шүү. Өнгөрсөн жил л юм яриад байгаа. Тийм өнгөрсөн ам одоо 3 4 сар юм тийм. Гэтэ та ч гэсэн бож өнөлдөг лсэн юм шүү дээ. Та? Оо мэдгүй шүү дээ. Аа. Чи тэр мэдгүй дээ. Ялт мод бид чи бужнуудын насан дээр тэгээд бүгд тэ байхгүй дээ. Бужнууд бид чи яах нь гэдэг бол. Аа тэгэл. Бужнууд чи одоо та батай. Одоо нэг 20 нас 18 19 20 21 22 23 за тэгэл та их чи гэсэн чи айгүй ингээд харсан сарын сэж та их чи болохоор одоо ч 30 гарч байгаа бужнууд яваад тах юм. Бид 20 давтай шүү дээ. Аа 25 та 5 6 он 6 он ярьж 25 та 6 он X дүүц дараад үүгээр 30 гарсан биз дээ орч. Яг 30 та. 30 та. Та яг бүгд байхад та яг л хэвэр байх тийм. Одоо би хойлоо найз шиг харагдаж байна. Баг ярих гэж байна. Одоо ахад 10 одоо ахад 5 жил дараа би дүүшчих чаа гэдэг шүү дээ. Ер нь тэгэл ер нь ийм л хэдэм да. Тэгээд тэгэхээр чи 30 гарцаа гэдэг өнгөрсөн жил явж гэхээр 29 дэх баллаа яваад байгаа. Балсан байгаа байхгүй. 29 дэх бид нар чи одоо чи чи хамгийн бага нь уу? Алга хамгийн бага нь уу? Өнгөрсөн жил чи чицээ. Эхний дэр мөр тоныг жоох ах уу? Жоох ах. Жоох ах тий. Жоох шүү. Жоох бах та. Жоох. А царайшгүй л ах уу жоох ах л гэдэг юм тий. Жоох. Тэгээд залруулга явахгүй. Тэгээд манай залруулга ийггүй бүр алаад ах юм уу? Хамаа муухай хэлгээгүй. Тэгээд муухай юм аа. Амар өвдөж залууч гэдэг багс. Айгүй муухай залууч. Өвдөл байгаа. Бид хэд нөгөө хамгийн ихдээ хийхгээд тэгээд нөгөө хамгийн анхны бичлэг гэсэн чинь нөгөө бас нөгөө бөнгөө босгоод нөгөө камер наймэр студиттэй өгөх. Гэсэн чинь бид бит мек ап би нөгөө сахалны мөнгө болчихгүй. Миний сугны ус жоохон утгахгүй юм. Я хаачлаа дэрмэ сахал хийсэн. Тэр наач шүү. Шихс. Яг л хэцүүгээ сахалтаа. Тэгэл байж байгаа юм. Одоо тэр бичлэг байгаа шүү. Кэм. Тэр үчи бид нэг залууг өөрсдөө яг алан ядээ те. Мөнгө ч мөнгө байхгүй юм чи тэгээ. Тэгээ мекап хийл тэгэл. Гэтэ болсон амас хэрэгтэй л биш. Тэг. Сугныхаа үсэг ургуулсан хэрэгтэй болсон л биш. Нүг хачмур яг энэ дардаас хар юм ороод байгаа юм. Яг нэг юм. Татас хар юм уу? Өтгөн тэр шүү дээ. Юу юм бэ юм чи? Юу юм бэ? Багаад харуулмаар. Багаад. Ой. Ой. Тэгээд энэ гоо харагдлаа санийх. Ийм бас ингээд урдаас ингээд тайлж байгаа ингээд ингээд сахалж байгаа юм. Тэг. Гэвь нүүр чинь ингээ наац. Тэгээд тухайч бас зарим нь унт. Ам уу унт. Бэж та. Аа чи өнөд та нар гоо суултаа юм дээ. Гайгүй хаас те. Тийм. Тэр цаг үеэс одоо шиг байлч те. Дуудтал ч одоо бол. Микрофон. Аа. Одоо дуудтал болсон юм микрофон те. Хүрээд дээр тэнд. Хүрээд дээр анхны ямар ч юм ихсэн юм дэгдэг үстэй тий. Тэгэл бага. Тий. Гэхдээ манай блогч та анх одоо надад ингээд анх бид нэр хоолтой байгаад энэ усчгүй үсэн шүү дээ. Юу ч үсэн тий. Тий. Хоёр уснаас өөр юм байхгүй юм шээ. Хоёр ус. Кофе шоп гэсэн үү тий. Кофе шоп тий. Найзынхаа тий ч тий. Найзынхаа. Тэгээд манай нөгөө MC одоо хэлдэг шít. Пи пи. Айгу ирт тий торцсон гэд яас гэж. Хоолч واخгүй. Ам цангаад ус өнөө гэж. MC айгу ирт торцсон واخгүй. MC. MC айгу ирт торцсон шít тий. Айгу ирт. Тэр нэг юу стаа шиг л нэг пап шиг юм болсон тий. Кофе шоп. Бүх юм тийм байдаг шít. Бид чинь нөгөө яас ихэр нөгөө яг пик нөгөө Юнас карантинаас 35 хоног гарч иж байгаа. Гарсан өдрөө хитсэн байхгүй тийм шүү. Карантинаас 35 хоног гэдээ бодоо бодсон чи яг одоо энэ өндөрлөгөө сарахад тийм амар байгаа. Карантин гэж зүгээр зүгээр шийтгэлээч. Тэр шийтгэжтэй. Тэр баг шарам байж тийм. Шорон шүү дээ. Би ер нь гайхсан шүү. Бид нар бол карантинаар нэрээ бид карантин авч гэдэг байгаагүй шүү. Асан шүү дээ. Бид яаж иж байгаа л нэрээ өстой нэг ийм халуун савтай цай аваад зүгээр өстой номкагийн дэ цуглаад бид нар нөгөө бичлэгээ эхэлчихсэн. Тэгэл бичлэг хийгээл тавиад корона яг ид нөгөө анх орж явахт бид нар яг бидний бичлэг хийчихсэн. Та нар гоё би ч нөгөө 3 сар хоригдоод Монгол төрөөд 35 хоног хоригдоод гарсан юм шүү дээ. Тэр үед л аа. Би бүр яг яагаад орсон нь ойлгомжгүй. Яал хилээд гараад ирсэн. Яг юм шүү дээ. Яг юм болчих. Яг ингэ. Энэ өрөө. Яг энэ өрөө шүү дээ. Энэ өрөө нэгэд ингээл яг энэ өрөөс гарчлахгүй.
Өнгөрсөн нэг сард юу 3 хоногийн нөө карантиныг зогсоолоо шүү дээ. Яг тэр би бодчихсан аахгүй. Яа энэ тэр үед 21 хоног гэрэлт 21 хоноос гарч ирээд 14 хоног тэр яг юуны төлөө хорж исэн юм болоо гэж бодсон аахгүй. Зүгээр тэр шором аахгүй шүү дээ. Дэрэс нөө би нөгөө намаа нөгөө ирдсэн чинь нөгөө чинь фаач чинь гэж сайн ирчлээ гэдэг хүмүүсүүд. Тэгвэл би гэрээс гараад 21 хоног чахад бас гарч чадахгүй шүү дээ. Намаа гадаа хэрэв гараа явцсан байх юм бол энэ моо ингэж таадагчлаа гэдэг. Яг 35 хоног ингээд мангар хэстэй ингээд яг ертөнцөд тасарч чаж юм чи. Хоол авах гэж үүдэнд нь 50 гут каалга онгоолгоод шагаал авна шүү дээ. Өөр юм байхгүй. Тийм шүү дээ. Тэгэд болоо өөр юм ч хэвгүй. Мангар алтын. Сэтгэл ханаас. Сэтгэл санааны жоохон асуудалтай хүмүүс бол бүр стресстэй. Юу цаг ч явдггүй юм байлээ. Аста бүксэр аста нэтлэгс мэрэглэ ачаал нэрэ цаг өрсөн дээ. Бар бүксэр л үтсэн байна. Би найз юм баруун гарс та амар болж байгаа гэсэн тест. За. Би бол гэдэг нэг юм байлээ. Энэ талаар ингэ суудаг. Андаа ихээр ингэж байгаа. Би болчтой байж. Яг үндэ энэ шалхаас. Гэтэл би бол нөгөө өдөр болгоно нөгөө ингэ ягаадсан. Нэгэ тураад гараад. Сонигаад өдөр болгоно нэг. Ягаад гэсэн чинь хэрэг юу гадагшлаас ингэ тулцсан юм болоо гэж. Сонсон. Сонсон. Сонсоналтай бол асуудал. Бид чи нөгөө нэг хуйгаа бодгоор учраас яг тэр үеэр нөр сүулдэ өөд нэг найзыгаа видео чат үүсгэж орж байгаа. Бүтэн өдөр чи нөгөө тэрийгэ дормжилдаг заяа. Тэр найз маань тэр чатнаас гарч чадахгүй заяа. Тэгээд бид горыг блок хийчихэд тэгээ гараа явчих шүү дээ. Тэгж мэдхгүй, мэдлэгэн өрхгөө байна. Бүтэн сар дормжлуулсан шүү дээ. Бид горыг хийх юм байхгүй. Өөдөө яах вэ бол гурал ингээд хуйгаа бид горыг нөгөө бид яалт бүтэж лайв хийдэг үсэн шүү дээ. Тэгж чад чи блог болж байгаа шүү дээ. За хоёул яг нэг хүнийг нөгөө найзгаа жоохон зовоо гэдэг. Тэгээ дуутаж авчиж оруулж яах Facebook-ээс нь. Тэгээ дормжлоо гэдэг тэр гутрийгээ далбар явуул. Нөгөөд нь хуцаата таагуур маань зааш шүү гэж гараа өгд нь буцаж авчиж ирээл. Энэ оруулж ирээл тэгээ блок хийчих мэдэхгүй байгаа юм чи үргэлээ. Тэгээ яг сар тэгээ ярихгүй. Тэгж л цаг өнгөрлөө доо. Тэгж тэр хөл өрөгчөнд авсан шүү дээ. Амар зугаатайгаа юм чи гэж. Тэгж зугаатай. Гэр та нар би бинэрээ жоохон тоглоно үү? Хатуу тоглох уу? Эсвэл гайхуу юу? Хатуу тоглох. Эсвэл гомдчих уу? Үгүй шүү дээ. Тэр нь олон жий юм. Хатуу тоглоом бэ. Тоглоом гэж лайв хийж хийдэг юм. Мэдхгүй уучлаарай мэдсэн шүү дээ. Тэгээд оор оор байс шүү. Өөрөөр хахаа нэг хатуу тоглоом гэж лайв хийдэг хөхгүй. Тэгэл шууд дэрмэгийн ихний шитгэлийг аваад дэрмэгийн шитгэлээ нүсх усхсоос аахгүй. Тэгээд дэрмэгийн яг ингээ голын ингээ хусцсан аахгүй ингээл. Тэгсэн чинь 13 мянган хамгийн ихнийг би санаачлаад за ийм ингээ хийж байгаа. Энд дугаар тэлэхгүй байж байгаа. Манай нэг ийм ячтай энийг лайв хийч. Хүмүүс үгүй үгүй сэтгэл тэлэстэй нэг ячч гээд хийж байгаа. Нэг ийм доош наруулж байгаа нэг юунаада бэлдчих хөдөр шиг бэлдчихэж байгаа. Тэгээд ингээ суглаад хүмүүст ингэж харуулж байгаа тэгээд тэгээд шууд лайв 13,000 цай. Тэгээд бид бүр гахс. Хатчихлаа мэт хаана. Оох ингэ зүгтээ тийм. Дэлгэе удаад шүү. Тэгээд би хүмүүсийн үсгийг хусаад ингээд дэмий бүхнөө үсгэндэрийн шивсэн юмсыг грил яг бодтой юм болчихлоо. Алим шиг аамаа. Одоо тэр шивсэн байгаа юм. Ингээд бага. Бүхнөө л байгаа юм. Бага. Наад зах нь өөр газар л нүүгэж мөөдөх үлдээ шүү. Гүг бол нөгөө наад зах дооч хатаж арилгасан нь л гэж хүү шүү. Гүг гүг. Тэгээд нэг ус үлдээсэн гоё тий. Дорсон ч тавэ шүү. Ямар шивс яг юу зург нь? Кис. Үгүй ээ. Ингээс уруул юм аа. Ингээ ин янаг уруул байгаа. Бүгсних тайм өвч байгаа хөө тий. Гай бүлээ. Нөгөө зөөлх мах өвдөхгүй нөгөө боддсон шүү. Боддог нь амар өвдөв л. А тэрс нэг хүрээ гээд нэг бичиг бичиг кис мэсгсэн. Хэд нэг гай бүл гэдэг. Би яг удаа хэлчихсэн. Тэгээд тэр боддог нь гэсэн амар өвдөв л. Би яг удаа хэлчихсэн болохоо. Скол тасчих. За энэ ч сату тоглоомтой юм. Тэгвэл гоё юм байна те. Зүгээр л хамаг юм ба штэ. Тэгтээ тэр нөгөө нэг Facebook тэр ч одоо нөгөө нэг юу яга яваад байдаг штэ. Би нэг хорлоод байгаа гэдэг нэг Шами. Тийм. Шами. Тэрийг үзэж та нар юм тэр яг тийм хийгээд орж иж байгаа үгүй. Шамиг нэг үзээрэй заа. Таагүй юу. Нөгөө тавилттай бол тавилттай л санагдаад тий. Шами. Зарим шами. Жохон тавилттай л ч одоо байж. Жохон нэг тийм энтертайнмент болох гэдэг бол жоохон тавилттай ч санагдаад. Тэгээ тийм юм чи хүн тоор таалцсан. За үнэн. За үнэн зэрэг рүү орё очоод хаа муу хальцаа явж тий. Тийм юм байна. Карт олцоо явж. За ёо таагүй. Би чамаг сая өрөвцсөн нэрээ. Өрөвдөл. Тэгээ би ч өрөвцсөн. Уус өрөвхөй. Өрөвцөлийг өрөвдөлтэй л үсэн шүү дээ чавлт. Түш. Тэгээд ёо одоо ингээд одоо бол ингээд таачаа бас ингээд нөгөө энэ өндөрлгөөс ингээд эргээ харахад тий. 500 мянган дагаж мангач та тий. Тэгээд нөгөө нэг 500 мянган дагаж тас юу шинэ гуртаа танилцгаа бисээс огт зөндөө байдаг байлгүй дээ. Бодвол тий. Дэрмэгээс устсан нь танилцсан гэдэг. Устсан тань гэдэг. За тэгээд ёо ер нь ингээд мэдээж зөндөө ирэн шүү дээ. Би ингээд мэдж байгаа байхгүй одоо ингээд чат руу ч зөндөө ирнэ хүү юуцаа өгөөч хин тэмтээ уулцсан юм зэнтэй гэсэн хамгийн их сандыг юу нь алгаад авч байна тий.
жоохон царайны биттэйгээр алгаал аваад. Өнөд бүр жоохон томтойгоор эсвэл. Ер нь алгаа чинь юм чарт юм хэвч. Таа. Драфтын нэг ч тахаа шүү. Драфт нэг тий. Тэгэд хэнийг бол ирэхгүй. Дэрмэг бол үгүй дээ. Дэрмэг бол өөлий ачт юм байна тий. Тэгэл чигээр тэгэл чинь дэрмэг өгч тэн чи алгаар өсөлдөж байгаа юм чи. Яа. Алгаа бол зовхгүй нэгээр яваад байгаа. Тэгээд алгаа бол юу болох вэ? Ян зан зэ алий. Тэг яг одоо хин тэгэл алиатан тэгэл хээр хондлоо. Хин алиатан хээр хондлоо. Хой мэдэхгүй. Хой зүгээр алий хэлэхгүй нь тест. Тэгээд сууж хахад өг. Тэгээд алгаа явчлаа, аваа явчлаа. Тавр үлдэл одоо яах вэ? Яг ямар одоо юу гарах вэ? Чи одоо насны бас нэг гарах болов. Тендер яваад байна шүү дээ, тий? Тий шүү дээ. Тендер авах гэдэг нь шүү дээ. Тэгвэл яг яах вэ? Тэгвэл алиагаар л үтсэж тэгэл. Наа чинь нэг давуу. Тэр нэг хитрхээрээ тэгээд байнуулж шүү дээ. Мэдрэл нутгаас хараад. Тий. Синдромтай. Алиаг бүр хитрхээрээ. Юу нэг тэнийг байна лээ. Тавр үсэг ер нь яг ингээд тулаад үлдвэл ер нь яг хин аяах вэ ер нь? Ер нь багцаагаар хин нь ер нь аваад явах бол энэ шанс өндөртэй яг тулаа тавир аа одоогийн ер нь хайцаа одоо хайцаагаар хайцаа хийдэг гоо тооны хайцаа 275 330 мөч гэж байдаг штэ мангар бол удаа зур 600 удаа тунцсан байдаг тэр нэр тэр алган дэр нь алгаа зүгээр явсан байдаг аа дандаа нэгэр явсан байдаг яа тийм бич тийм хайлах те За тэгвэл яах вэ? Аа. Тэгвэл тав хоног үлдээх хин яах вэ? Яг энэ нэг тав яг үнэн ярьчих зүгээр яаж өрсөлдөв юм? Яаж өрсөлдөв? Яг одоо угаасаа гэдэг тулчуд үлдсэлдэв шүү дээ. Өөр ямар ч арга байхгүй. Батны. Үгүй тэгж өрсөж яваагүй. Аа. Яваагүй. Нэг ч үлдээх боломж үлдээгүй. Манай хүн ч гэрүүлтэй, би ч гэсэн гэрүүлтэй. Гурал гэрүүлтэй. Тийм. Тийм бат. Хоёр хөттэй. Эхнэр. Би хоёр хөттэй. Зохиол хотлоо ямарч гадсан юм тий. Биш ээ түүнийх үнэлтэй. Аа. Тэг чи хотоос гарчихаад зүс ингэ л очдог байхгүй. Эрдэнэ гэж чи улаан бод бодлын шууцаас ингэ л очдог байхгүй наа. Тэгэл хэчихгүй л. Яа энэ баг энэ нэтүүлэг гараа таа гурлаа ер нь бар салах байхгүй. Яа. Мөрэй. Тийм боогоо тий. За юм бол за томч болгоомжтой байхгүй наа чи гэр бүл салгалтын төвчөний үед тэргүүлэгч шүү. Хактий. Тагуу. Хайрлагд. Яг үүрээ. Ийм хүмүүс чинь ихэнх үүдгийн амны энэ нэг шоглоо мэн ойлгоод болцсон байгаа шүү дээ. Тэ? Би ч жоохон эмзэглээд байдаг хөх гэр бүлтэй хүмүүс нэг гэр бүлд нь сэв суулгах гэж. Маа. Аацлаг бол. Суухаргу баналтаа чиний хажуу цоож байгаа юм бол. Тэ нэг би хаяртай юм ажихтай. Би лайгаа нэг тэжээгээ яваад байгаа. Би үүгээр очсон шүү дээ. Би түрүүд түрүүд би дүрхээд гэнэ явж шүү дээ. Царай мари хараачтай гэдэг. Тэгээд Тэрэмд хараад энэ хоёрыг хараад ямар ажил гэдэг байна вэ? Энэ хоёрыг энэ хоёр үргэлгэнд явах бол би хоосон оцсон шүү дээ. Өөрөө мэддэг байхгүй. Нэр чи энэ хоёрыг үргэлгэнд явуул бол чамд юу ч хэлэхгүй. Үгүй ээ. Зүгт ээ. Бод тамдрал дээр өөр шүү. Өөр. Бод тамдрал. За бод тамдралаа нөгөө хоёр нь алдаг байна. Үгүй ээ. Тэмээ нэр тэр одоо нөө эрдэнтеэр ингээ 2 сар ингээ явлаа шүү дээ. Шүн орой баарны үд цахаад те. Аа. Тэгээ, гоё гоо хийх хэрэгтэй юу баа. Биш ээ. Биш ээ. Яг чамаг тэгсэн гэдсэн юм. Хүн досчихсэн шүү. Биш ээ. Немка гүлэгээд ээ. За. Аа. Тэ. Яат. Ба немка гүлэж байгаад хэр их ингээд немкагаас өөр хүмүүс санаандгүй машин ч орж ирээд сууж яваа л гэж асуух гээд байхгүй. Самсаг өргүүлж. Ба андуурд шүү замдаа ингээд хаа. Хүй. Оо биш ээ. Гэтэ гүлэж өччихвэл. Таса яг ухаал гэрж байгаа одоо бүр салах гэж хичэж байгаа юм. Ярих гэх нэв. Үгүй тийм бос юм уу гэдэг. Болоогүй шүү дээ. Нимкаш яаж дандаа ганцаар гарч ирэх юм те. Нимкаш юу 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 хоёулаа гарч ирэх юм бол хүлээгээд өгдөг. Гүй тэгэж явж маваагүй зүгээр нэг ганц нэг байсны таарчихгүй юу. Нэг үхрийн үед өрхөн 1000 үхрийн үед өргөж байдж шүү дээ. Тийм яг тэр. Тэгээд тэр нь таарсан юм уу? Цоглон таарсан юм уу? Яасан. Тэгээд яг нөгөө нэг дэрмигийн машин байж таарсан. Тэгээд дэрмигийн машин чинь нөгөө нэг а нөгөө зургийн дараагийн ажлын машин бол тэр бүр явсан. Тэгээд олон хүн суудаг юм уу? Олон хүн суудаг юм уу гэдэг. Энэ хэлбэгчгүй юм уу? Машин хилэнгээр. Ааха. Экос. Эрүүл амьдралын ус. Өч нэр сухата гэснээс сухата дарамт дээр төсөөд ирсэн юм шүү дээ. Тэ. Сугатар ирээд ирээд шууд сугалт орсноо тэгсэн. Тэнд байхдаа ер нь урлагийн болыг гэж ер нь яаж боддог вэ?
тоо моо үзэхгүй гэж гал урлагур орсон шүү дээ. Ердөө тоо үзэхгүй юм чи. Тэ яхаа яхаа аав ээж мээж манай аав ч аим дэмждэг л байсан. Тэгээд нөгөө ойр дотны хүмүүс аав дэмждэг байсан л дээ. Тэгээд гургу урга аль аль хийдэг юм шиг тэр үедээ. Яа. Тэр үед ч хөөрхөн байж тайна шүү дээ. Зүжигч юм болооч болооч. Манай аав наа дэмждэг байсан. Тэ. Би нөгөө ингээл цалираа би соёс дарнаа морноо гэж тэгдэг байсан аахгүй. За миний хөө тэгэн салираад явах вэ гэдэг. Миний хөө зүгээр тоогоо яваа гэ. Тэгсэн бол та нэг соёс дарсан бол хамбаахтай л хандаж байгаа юм шүү дээ. Тийм л баг тийм л чиний аг ахынтэй ч юм тэгэл. Гэтэ нэг гэтэ нэг ч алиалаад шол явахгүй тий. Тэгээд чи жаахан хүмүүсийн мөрөд явах тий. Ямар ямараа бий жүжигч юм бол тийм ээ. Гэтэ чи Монгол улсын хэцүү ш тооны 11-р суудлыг төгссөн юм шүү дээ. Гэтэ цаг нэхэр ямар ч тоо мэдгүй юм шиг аа. 11 жаахан ойрх нь ойрх шүү дээ. Чи надаа. Таархан. Бууч нь юу дээ шүү дээ үгэн зан. Одоо ч байгаа л доо. Одоо ч яваад нуурсан биз дээ. Шинээр өрч. Шинээр өрч. Тэг. Ер нь 11-р сурвал. 11-ийг тэг төгссөн хүмүүс дандаа юм сонь мэдээ. Тэр дээр би анзаар шиг тийм л хар төгөө ялт мал дандаа сонь сонь хүмүүс дээ. Тэр сагсандаа бол багт тий. 11. 11-д эндээс сайн хүмүүс тий. Юу надаа? 1-р сурвал сайн мэдсэн тий. Нихэн гайгаа. 23. Тэр 1-р сурвал сагсандаа сайн байгаад бажид ямар ч хамаагүй. Ямар ч хамаагүй. Надад ямар ч хамаагүй. Та бажид ч нэг гэсэн тий. Энэ бол ямар ч хамаагүй. Ямар ч хамаагүй шүү. Бажид ер нь 1-р сурвалын ер нь юу хамаарсан? Да дүн бол хамаарахгүй. Нэгдүгээр сургууль уу? Нэгдүгээр сургууль. Нэгдүгээр сургууль. Гэтэ би нэгдүгээр сургууль нэг л юмараа үргэсэн байна. Нэгдүгээр сургууль Лумногийн баажи байдаг гэдгээр л үргэсэн юм байна те. А тий ч Лумно болоогүй. Магадгүй л юм. Лумно. Гэтэ яг чамтай сагс тоглолт чи юу зай шүү. Гэтэ ч хамт л оноо авдаг шүү. Тийм бохоо баажи намайг хаж байгаа. Баажи надаас өөр хэнийг ч хаж. Бүгдээ ч хаж. За. За тэгээд өөр яа нэг нэ. За киноны хатлаар яриад хэлээ нөгөө шинэ орон бүтээл авчиж байгаа хүмүүсээр чад баахан эрдэнэтэд хийсэн баваа шаваа ярсаар гоцлаа юм байна. Энэ дэтэ би нэг юм ойлгоч та эдгээр жирээс хотод ерөөсө бавддаг уу ерөөс хотоос гараад баваад явчихдаг. А гуугүй хэрэг хотод тусах юм уу? Өөрөөсө гуугүй гэсэн үстэ. Хотод байгаа л юм. Би жаам хэлсэн шті нэг нэвтрүүлгийн эхлэх өмнөх далдгадаад байна. Наад чи ингээд сумлагдчихж байгаа байхгүй. Тэгээл үгэн дээр ч өө хайгаал ингээд. Үгүй би. Зүгээр л би сая яалаа штэ. Тэ шти. Миний ах ингээд л ярьдаг штэ. Тий. Гингүүл ярьчихдаг штэ. Мадгүй. Мадгүй экстра охтой та миний ах. Шүүхтүүг фан фан гэж хэлсэн. Аа, за одоо одоо шүүхтүүд ярьчихчих юм уу? Би л ах юу чинь үүлээ ошин. Энэ. Яа. Нүгэ хатал. Гангсрууд гээд кино. Апидемид нь байгаа штэ. Ерэн зүгээр спойлерд гоор киноны тухай өгүүлэхэд ер нь юу тухай өгөх киноны яг ингээ таа гурав шиг ингээ эрдэнэт явж мовдөг тухай өгөх юм уу яах вэ? Гангсууд яа гэдэг вэ? Тэр гангсууд яг яа гэдэг. Зүгээр ер нь гоо спойлерд гоор ер нь тий яг ч спойлерд гоор ер нь юм хүү кино хүмүүс үзүүлэх хэрэгтэй шүү дээ. Дээр юм гоо. Аа зүгээр рил амьдрал хангалтсан. Одоо нэг ямар ч нэг хэм хэтрүүлэг ороогүй зүгээр яг бодит амьдралыг бодит амьдралаар нь л харуулах гэж хичээсэн. Тэгээ яг хуу дотор нь яг нэг жоохон задлж хэлгээд болж байгаа фантаз хэсэгтэй. Гангстер залуучдын тухай. Тийм. Бид гурав, найзууд. Тэгээд бид нар яг хэрхэн яаж амьдэрдэг. Аа, залж. Нэг бид гуравт нэг үе юм тохиолдсон. Тэгээд тэрнээс хэрхэн гарч байгаа. За, гарч байгаа. Хэдүгээр ангит хэдэн ангитэй? Зүгээр нэг л ангитэй. Нэг л ангитэй. Урсгах нэг юм. Урсгах. Нийлгийн урсгах. Аа, ямар хэсэг дээр нэг эрдэнэ яг уу? Яг нэг ихтэй бол хэдэн минут л нэг эрдэнэ явуул гэж байхгүй. Энэ энэ кинон дээр ер нь эрдэнэ явахааргүй байсан. Гэхдээ эрдэнэ кино зураг авсан байх. Гэхдээ тэр чинь жихийг хийчихэд. Одоо энэ гангстер чинь хоттой авсан. Аа тийм шүү. За. Эрдэнэ явуугүй маа. Эрдэнэ явуугүй маа. Хотод байсан юм байна. Хотод байсан. Гэтэ хотын амьдрал ч бас гоё шүү те. Тэжгүй. Хотын шинэ амьдрал бас зүгээр цайтлаа. За яг асуу яг хамгийн дэдлэг хэрэг ер нь одоо шоудгуудыг хэдэн өнөөр ер нь шоудч яваа дэдлэн. Гэрмэртэ ирэхгүй. Эд үйдэл яриад байгаа шүү дээ. Одоо үүний яриаг шүү дээ. Одоо таа чи мэдээч ингээ гэр бүлтэй ингээ хүүхдүүд шугамтай ингээ бас нас мас өгөх. Одоо томоотой. Одоо бүтэ намгтай 30 мч гарчлаа. Бид үргэлж хэмжиж авдаг ус үеч л асуу тахгүй. Мэдхүү тэгэл фри юм чинь. Сингл тэгэл бол халаа шүү дээ. Алуу тэгэл ингээл яг нийлдгээр панк гарахад бол тэгэл явна шүү дээ. Хамаагүй шүү дээ. 7 хоног хоног байгаа байх. Изи шүү дээ. Юу юм бэ? Гэтэл байсан тоолох юм шүү. Түл арай. Тэгээд хэвээр тоосноо л хаасан. Гоё гоё. Тэг ятгараад одоо ач амарчаад буцаад юм ашиг тий. За ятгараараа л ярддаг байсан болох тий. За барин за гэхдээ ер нь барин хийхэд тийм байсан. Тэг бүгд л тийм байсан. Бүгд л тийм байсан. Гэхдээ нөгөө нэг илүү нөгөө нэг юу юм чинь
жоохон X үс мөнсөд орцсон те. Гэсэн ингээ бүжгэж бүжгэлдэг те. Тэгэл ганц нэг өрлөг олдсон шүү дээ. Агчс нэр өгч байгаа плетиж амлиулна шүү дээ. Тэгэл. Тийм шүү дээ. Плет дээр бол батараа шүү дээ. Тийм шүү дээ. Чи ахны суул чи одоо нэг аглах маглах одноо чи дандаа нөгөө нэг аим гой суул байгаа чи. Нөгөө өрлөгийг нэ гэдэг байдаг шүү дээ. Тийм тийм. Яг тэр өрлөгийг нэ чи байгаа шүү дээ. Тэг голоор явдаг. Тэрийг бол тэр бүтэн зүйл классик гараа шүү дээ. Чи тэр байна гэдэг. За. Хоол дууснаа дараа арт цорын төвийн хаалт хараад байна. Аа, тийм үст ахнартай. Хүлээж гисэн байж байгаа шин ингээд хүлээж гисэн өөрөө хүлээж гисэн байж байгаа шин. Тэгээ яг тэр үед яг хэрийг гарах үлээ тайзан дээр өөрөө. Харахууд бол зөндөө гарна штэ. Ингээд сандван зүгөт. Дараа нэг чи хаан гарч ийг. Эхлэл төгсгөлийн бүжиг тэгэл нэг юм зараал мараалт тэгэл. Микгүй гарч иклээл ингээд зүгээр ингээд зөксдөг те. Яг л тэний 3 дугаар нэний арт гэдэг. Чи нэг хараггүй, хараггүй. Би харахгүй зөндөө. Тэгээд яг л байна шүү дээ. Юм зөвгөл байгаа үстдэг. Аа тэр юм уу гэдэг. Нэр юу аа гэж оногд. Яг тэр чи дүмж их зорхорч байгаа нэг шууд дүрмөр оногдчих байхгүй шүү дээ. Тэр үед чи төөд байх темп гэдэг чи бүгд ингэж төөдсөн. Тэ? Оо тэр шүү дээ. Харахгүй байгаа юм чи. Тах тах бүгд л бид нар зүгээр яг харахууд л тайзан зөвөл. Тэр их кафед үгүй юм чи. Тэ. Сүлдээ ингэж харах харчихаа. Тэр имчээл гэрэл онтромот юм уу? Тэгэл өдөр шиг харагдчихсан юм шиг. Өшөөний хүмүүс тэгж хийж байгаа л таф руу пат алуу. Би дүнгийн жинт гараад ирэхээ яваач. Би дүнгийн жинт үзэж дараад удааг байж байгаа. Нөгөө нэг тай зөөж би яриа сороог. Энэ хүн чинь одоо надаас нэг жинт юм орсон. Яаж тай зөрдөг юм чилгүй яхав те. Би надад хийхгүй яаж алхдаг малхдаг малхдаг мэддэг болсон. Наа чи ингэж байгаа л ингээ нүдэ анжгаад ингээ гэрл унтахаас нүдэ анингууд нөгөө нүд тасж байгаа. Тэгээ гэрл унтахгүй ингээ нээчихгүй гайг очдог байхгүй. Тэр мэдж байгаа шүү дээ. Номер одоо ингээ дуусах шиг гэдэг юм жаа. Би тийм юм ичихгүй ингэж харж байгаа за одоо чи дэвш нэг юм юм давцсан шиг юм төмөртэй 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 юм үлгүр хийсэн бохгүй. Тэгээ би тэрийг дандаа ахуулж таараад би үгүй ширээ авдаг байсан бохгүй. Тэгсэн чи нэг удаа манай туслахны шинзаа гэдэг нөгөө нэг алдартай хүн нөгөө чи алдартай хүн дээ. Тэр алдартай шинэ тэрийг авчихгээд ах нөгөө нь авчих чи тэрийг авчихгээд би нөгөө төлөвлөгөөгүй юм ахуур болсон. Би хүүрээ гэж бодоод за за окей гэж ингэж хэлсэн чи аваад гарч исэн бохгүй гэж тэр мангар хүнд нэг юм суурин юм хүнд юм цол тэргээ чи яг хүүрийг тэр ингээ өргөө гарч исэн чи яг аглах нэг хүнийг клүсний урдуур гарч тарж байгаа би үгүй клүсний хойгоор гарах хэрэгтэй бохгүй би тэг нэг юм мэдхгүй юм чи урдуур гарч аглах юм шилдэн өргөө шилдэн бүр ийм болоод бүр шид ийм шилдэн дэр ийм болоод хавдаад хавдаа алуулан галц тэр мө таавал гэдгийг хэлж байгаа ингэ ч үжиглээ. Сайн багцсан. Тэгээд амар зурчих гэж байгаад клүс рүү хаагуу хаа. Би тэнд ингэ сүнстэй альцсан байгаа. Тэр босоо. Тэрний арын чинзох тааж байгаа шьд. Чи дүүнэтэй баг. Тэгээд чинзох намайг ирэл алаа шьд. Үгүй шатлалтай. Биш гэхдээ чинзох чамд хилээл тэгэл чи ерөөсө тэр хүний бас нэг өдөр л бас юм. Тэр чинзох ч бас тэгээд бас ингэ бууруулаад ирэвлээ шьд. Бас тэр юм ч бас. Айлш. Гэхдээ Чинзогийн яг югаар тэгэл явцсан юм биш үү? Тэр ч өөрөө бүтгүүгээр одоос та жинхэнэ алдартай хүн гэсэн. Ой, тэр төвөр нам гарах хэрэг шүү дээ. Чинзог ч нэг угаасаа 5 настай байх ёстой юм шүү дээ. Оо тийм үү? Тийм ороо юу? Тийм ороо. 5 настай даа. 5 настай хэлд өрсөн гэсэн үү? Чинзог гомж продюсер ингээд юм сав сарах продюсер ингээд авсан ахын ингээд машин авсан авсан гэдэг 7 хонжилоо да. Тэгээ би сууж үзье гэж хамгийн хаа өрхөн өрхөн гээд цолддог аахгүй. Тэгээ би гэртээ гараа соосон чинь тэгээ нэг машины шил арчих гэж хавглаа хийсэн. Цэгээр яг унтцаа явчихсан шүү дээ. Тэгээ тэр явдлаас нь сарын дараа зүгээр араа хийдэг юм аа. Ингээд скотч. Тэгээ шилдэг юм зүгээр ингээд наацсан шүү дээ. Тэр нэг тийм гайхаад ахаагүй. Тэгээд нэг их тууц шинэ жил болж байгаа аахгүй. Тэгээд бүгд цахилууд аглоох өдрөө хэлээл. Бүгд ингээд хундгынхаа үе өсч юм зүг. Надаа хийгээгүй нэ гэж байна шүү. Манай Ника гэдэг үс өсөө. X Ника гэдэг жүжигч мэдэг байсан хта. Тэр ингээд дөнгөж хүүхэд нь хил дараад ганц нэг кэ үг хилдэг. Тэгэл хүн болгоныг ингээд аава гэдэг гэсэн баггүй. Тэгэхэд Чинзаах гэрч ээж. Юу чинь? Ээж гүн таава гэдэг байсан баггүй. Хатаагыг хараад аава, одоо хчиг хараад аава гэдэг ингээд аава л гэдэг үгтэйсэн чинь Чинзаахыг хараад ээж гэдэг үг орсон ш. Тэр бол аа түвшний мэнэ. Тавхтын нөр рекламын зураг авалт дээр бид нэг SWAT-ийн зэргүүд болдог байхгүй. Бөөнөө. Тэр чинь ингээд бүгд өмсчихэж тэгсэн чинь
бид нар ингээл дайраа бид нар чинь арай хөнгөн шиг гуртуун дайрлаа энийг ав энийг ав гэсэн чинь байчи ахын нэглээ сонгон заяа энэ дуулга авлаа энийг авлаа энийг авлаа за одоо сонго тэгээ бид нар чинь алдсаас өмсөөл тэгээ аглах нөгөө нэг яг жижиглээ явж байгаа сватараа ингэж гарч ирдэг гэсэн гэдэг хөө фан гэл гэсэн чинь стоп ин тэр одоо хинийх ингээд юм ингээд төрүн ингээд нөгөө дотор нөгөө нэг юу цагаан ингээд оролт ороочдаг шүү дээ тэ бакал юм тэр одоо хиний юм ус аха газ ингээд тэгээд чигч байгаа шүү тэр каскэнд нэр дали каск дали юм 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 каск энэ каск зөвлөдөхдөө гэдгээ дахиад каск хийсэн тавны дээр сонгосон шүү дээ тэр хүнтэй уулзаж үзмөр юм шиг шилдэгсэн дээ үнэхээр шилдэг юм байна те шилдэг Эцүүд бас хүн болгоно гэдэг юм. Тэ шилдэг гэсэн тий. Класс тий. Классик. Тэ солил тэргүй амир тий. Саяллийн тэргүй дээр ч юм. Тэ тий. Алуулчдаг байлаа. Яхаа. Арай таа таа. Солил нэг оноогч тий. Тий. Баясах хэлөө. Тий баясах. Баясах оноогч. Жинзах. Жинзах гороо. Солил тэргүй ажиллана. X үсээс аваад. Аа. Тэгээд баясах нөгөө нэг Америк хвцаа авч амжаагүй. Тэгээд Анагч Чинзах хоёр нэг солил дэрвэн аваад анаах ингээд аднагч ингээд зөөж өгөлдөг чи анаах ингээд зөөж өгсөн чи нэг тэр нэг 100,000-д нэг тохиолддог чи юм уу тийм байдаг чи тэр нэг юм үйлдвэрийн дефект байд юм байна ингээд зүүн ингээд ингээд угн гарч ирдэг шне тэр чи гагнаас тагаа тэр юм нэг тэр ингээд зөөхсөн чи ингээд гагнаас тань зөөл анагч зүүгээд ингээд зург мөг авахад чи тэнд нэг хүнээс ингээд гагнаас тэ чигээрээ барьцсан зүгээр байцсан Тэгээ яа, тэр баяраар ингэж яах ингээд нөгөө баясах яаж Америк явж таарсан. Тэгээд баясахаар солиод зүйлсэн гэдэг шүү. Артмын хэрэг тийм шүү. Тийм яагаад гоё юм аа гоё. Гоё байна. Үлдэрийн дэхэд бол гоё юм байна. Гоё. Үлдэрийн дэфект нь үлдэрийн дочоор харах юм. Хамт байхад бол ингээл хүн л дээ. Үлдэл нь бол ингээл биш таа. Сэтгэлэн сайхан. Сэтгэлэн сайхан. Сайхан. На машины арамаар ч отоны машина баг 20 30 жил унцж байж хэмээс. Харин ингээд тугарчтай юм билээ энэ чи айгүй юу гэж юу. Ярчаг ярчаг хэлээд байгаа юм. Ярчаг хэлээд дээ мэй гэдэг юм. Шилний хаад явж байгаа. Энэ нь сурц гэсэн тийм ингээд. Яасын хэрэг болоо. Картан гэж ойлгосон. Так юу? Юу? Амдос юм уу яасын? Эсвэл юм чин машин авсан гэж сэтгэл хөдлөлтэй юм байна. Тийм юм шиг ерөөсөд нэг би уул нэгж боддог ус тэр хүнийг нэг нэвтрүүлэхэд оруулах гэж боддог байсан. Тэр нэвтрүүлэхэд манай тэр хүн манай нэвтрүүлэхэд орохоор манай нэвтрүүлэх яг гарах байх хай. Ямар нэг юм тохиолдож ямар юм тохиолдож байх. Тэгж бодоод гоё юм гоё юм ээ гоё юм. Ийм одоо ингэж толбод хийж байгаа ингээд танираа хасчих магадгүй шүү дээ. Босын явдал дээр яасан гэлээ нэг аглах хэрэгтэй нэг хятууд хятууд зураг юу л аль хэвчлээ амитко тэр их аглах байжсэн юм аа тэгээд нүг яг зураг аваад үйлчсэн чи яг аглах хайжууд амар том баа тас гэл хаагсан соёо тах бас ер хүн хин бэ гэж тас чин зав үй чи зав гэдэг Ингээд авчихсан юм байл тийм үү? Талаанд орох ингээд доош аглах ахыг авч байгаа шүү дээ. Тэг ингээд дээр хоёр дохойс харж ирсэн шүү. Тэгэд ингэж байгаа Кин байг гэдэг шаарсан чи яа. Их хүмүүс. Тэгээд Ой. Гай юм байна. Тэр үнээр хоор юм байна. За манайха энэ юм уу уугараа энэ. Йоо. За манай нэг хамгийн гол эрүүл мэндийн ус экос ус хамгийн гол ус шүү. За ус яа. Бүгд пипса ус очих чи яа дуусаа. Чи нэг хамгийн тэтгэв. Аа. Хамгийн нэг дөхөхгүй нөгөө. Одоо нөгөө бид чинь нөгөө анх нөгөө дандаа л хүүхд тогтоо каратэ ус уулж дүрсэн хүүхдүүд шүү дээ. Энийг гаргаж ирэлдэг. Одоо нөгөө ус мус чи одоо бол төлөвөөр тоглоо тоглоо шангадаж ус уугаад тэгээ. Төлөвөөр гардаг болчих. Гэдэс мөн ус амтгүй гэдэг чинь ус амттай байхгүй. Ер нь энэ үнэн шүү. Үнэн шүү. Нэр өсөн гой ус уухаар шал өөрлөх юм тий. Гой шүү. Тэгээд эрүүл мэндийн ус энэ хамгийн гол шүтлэгтэй. Тэгээд тэр ориглон гэд экос бол эрүүл мэндийн хамгийн сайн ус. Махыг арай л айл ярьж байна. Зүгээр гой хөвчлөлтэй л байна шүү. Уушлараа хаа. Уушлараа хаа. Ах чинь нэг уушлах байхаа та. Ер нь экс төс байсан бүх хүмүүс ирдэ шүү. Тийм үү? Ярсаа юу батгүй ах ирсэн.
хүмүүс манайхаар орсон хүмүүс ярьсан шүү дээ. Тэг ингээд дандаа шин шин түүх ярьж байгаа шүү дээ. Тий, харин сая таад сонсон бол сонсогдол түүхэндээ гол байгаа байхгүй. Тэг энэ орсон хүмүүс ч шал өөр өөр юм яриадсан. Байж гээд тэгэхээр тэр ямар аами тий, сонгоод авахгүй болохгүй юм авцсан байх гэж байна. Хүний дээрээс юм унах заавал тэр үнэн үйс тарах. За одоо асууя та гурвын маань дараагийн ер нь зорж байгаа зорилго тий, хэтийн төлөв юу байна тий? Жүжигчин хүмүүсуд нэгэн тийм салбарт орсон. Дээрээс өөрсдөө сошиал дээр бас нэлээд одоо хагас сая хүний хандлагыг авсан маань гэдэг бол бас нэлээд том хариуцлага байна. Бас нэлээд нэг талаараа нөгөө талаараа маш том давуу тал байна тий. Цаашдаа ер нь юу вэ гэж бодож байна. За энэ 3 дахь кино гэлээ 2 нь IPTV дээр нэг нь кино театрт дээр гарсан юм байна тийм үү? Олон. Олон. За телевизээр. Окейс. Телевизээр. Одоо дараагийн энэ жил хийх төлөвлөгөөнүүд амарх байна. Дахиад нэг бүрэн хэмжээний кино хийх төлөвлөгөө байна. Тэгээд одоо ер нь зохиол мохол нөгөө нэг одоо хөгжүүлэлтийн үе гэж үүдэг шүү дээ. Тэгээд зохиол мохол хоорондоо ярих өнөд төр ил явж энэ. Тэгээд нийлэл төлөвлөгөө бол амарх байна. Тэгэл 100 ердөнд юм да. Дахиад Эрдэнэ. Тэр батны ахсан. Сисэн хоёроо хийх гээд байна. А тийм бас Эрдэнэ тий. Тэр нөгөө нэг заац. Реалын бацааны гээд нөгөө нэг Оросоос тийм дэдлүү залбирсан эрэхтэйг нь авсан. Тэгээд жил бол ингэ сисэн хийх. Чи ихтэй юу? Оросоо өөрөө 12 бүлэгт сисэн. 12 жил ингэж үргэлжилж байгаа. Жил болгоё гэсэн. Том. Чи ихтэй одоо Эрдэнэх нь машин сольхгүй юм шиг. Машин сольхгүй болохгүй юм шиг. Цагдаа мэдчихсэн. Мэмрэс өгөх юм даа гэж. Баахан Эрдэнэ тирээ тэр үү. Тэг. Ата чи эрдэнэтэй гэж дандахгүй юм. Хөөе нөгөөд чи үрд машин дээр үрдэлч чи. Аппликейшн татаад такси хатууд UB Cab. Бажилт логин банкны хамтран ажиллагч электрон барааны их дэлгүүр PC Mall. За 2 дугаар сарыг дуустал iPhone 11 12 13 да 11,000, 12,000, 13,000 төгрөний урамшуул урьдчилгаа аваад лизингээр өгч байгаа. Замун бүх ноутбук 22,000 төгрөний урьдчилгаатайгаар лизингээр газар дээр нь шийдвэрлээд 30,000 төгрөний дотор олгож байгаа шүү. Тэгэхээр 2 сард ч гэсэн урамшуул өргөлтөн та бүхэн PC Mall-ыг зориороо гэж хэлмээр байна. Энэ үед ингээд би гар ингээд уг бааж ингээд дараагийн хааг ороод тас нуу мэдрэмж авахгүй тий. Тийм юм болохоо. За минь нэг зүйл. Гараар их гэхээр нь хоол идэцгээ гэлж байгаа шүү. Йоо, нэг аппликейшн байгаа. Тэгээ Fomi гэдэг нэг гоё аппликейшн байна. Ой, маань гурч Fomi-д орсон байгаа шүү, тэ? Орсон байгаа. Fomi-д орсон байгаа. Орсон байгаа тийм. Оо, за, дүү мэдчихэж байгаа юм шүү, тэ? Гоё юм биш үү, тэ? Гоё. Тэгээ гангстрийн уран бүтээлчтэй, за, тэгээ алгаа нэмка дэрмэгээр өрмөц сюрприз тэ би голн таах уурч нөө жүжигчин хүмүүс учраас тэ сэтгэмж арай өөр хүрээнд тэ бүрж ингээ шок болгож мэдлэгээ хөргөн гэдэгт бол их хэвээр тийм учраас энэ залгуусаар мэдлэгээ хөргүүлэх гэвэл Fomi аппликейшнийг буюу FOMI аппликейшнийг та бүхэн утсан дээрээ суулгаад энэ залуус цахиалга өгөөрэй. Гэтэ таа урд нь бол дорн билүүлнэ. Дорн билүүлнэ шүү дээ. Гэтэ нэг юм байгаа зүгээр яг хаа зүгээр чи юу л наа тариусаа нэг дүр тэхэх мөнгө хийх баа. Хүш я алгаахаа надад нэг тэн манад найз охин Тэнтэн минт бүгэдэг өчөө гэдэг ихэд чамруу их хөх хаа. Дэрмэр эрдэнтийнхэн бүгдээ. Дэрмэр эрдэнтийнхэн хөх хаа. Нэгкадар бол алгагийн хайлынх нь. Аа санаж байгаа юм. Алгад дэр. Тэр би завгүй болоод ийшээ. Яа мохоо юм. Завгүй. Тэр нэгка завгүй л ийшээ. Аа. Бүр нөгөөдхөө бүр. Яа болох нөгөө энд нэг байна наа. Майц майц. Тэгээ ингээ нөгөө ордор тавьсан нөгөө нэг юм одоо спонсор байгууллагатай ингээ юм одоо ингээ дэмжиж ажиллаж контент гэх ингээ дэмжиж ажилладаг байгууллага хаана ингээ хайр өгдөд шүү дээ. Контент угаасаа спонсор манайхан ойлгох хэрэгтэй. Бид нөгөө анх хэлжсэн спонсор байхгүй бол энэ нэвтрүүлэгч нөгөө удаан хүрэх олон хүн төрөхтэй тэр боломж нь угаасаа байхгүй байхгүй харин. Яг тийм болгоо би одоо энэ баажигийн тэнэглэл ингээ тавьчаад хоёр жил болж байгаа. Мөнгө оруулах тавьчаад байгаа. Тийш. Тий. Бид нар бас хаа нөгөө нэг фэйсбүүкээр ингээ бичлэг бас ингээ ер нь айгу хандлагагүй шаард байхгүй тий бас нэг хаяа нэг ганц хоёр реклама өшгөлнөө юм бол тэгэл тэр мөнгөө ол хуваал авч байгаа юм чи тэ тэмүүт хүмүүс доор нь уулаад байдیں۔ Юу дурлаа та нар реклама ихе бол гээд өөрөө та сууж байгаа бас хаяас гомдод тэ чи би бол ялт надруу уурлууд дас чи хийдвэ гэж асуучихсан шүү дээ. Гой мөш юу гой гой нэг жоохон уурлууд дас чи хийдвэ дас чи тэмүүт чи юу тэмүүт гурав гэсэн Амар өгсөн дээ. Тэдэнд нэг реклама хийсэн нь бас мөнгөөр нөгөө нэг сайн үйлсэн юм хийдэг нэг гангстерудаараа баярлаа гэж блогоороо тэгээ бидрээс саяхан бас нэг Монгол гэр нэг Дэмэгийнхаа скватерлээ явж одоо хөрөнгө зөвлөж өгсөн. Тэгээ бид чинь яхаа нөгөө нэг гангстерудаараа зүгээр яг
гангструуд тэтгүү маа тэтгүү маа эхлээд бахан жаргуу 80-аад шаачтай оми моми гэд тэгээд хүмүүс залуучууд ингэдэд дүүнээр үзээд ирэн гот шууд зүв зам руу чиглүүлчихэж байгаа хгүй зүгээр өөрсдийнхөө бодлоор за манайхаа одоо бити хого тамхиныхаа акуркийг хаяараа гэж шууд хоггүй юм уу та шууд хотогчлтынхонд контент хийгээд гангструудаа 100-150 гэж мөнгөө нэрлж байгаа тэр үнэ тань дээр очиход шууд бид дуурай айл нэгийг сонг гэл тэр хүний яндаа мэдэн шүү дээ 50 гэхдээ мөнгөхгүй гарахгүй 50-100-150 айл нэг нь тэр хүн сонгоол мөнгөө авал баярлаа ингээд бид нар бүргэлж цэвэрхэн байлгадаг танд баярлаа та бол жинхэнэ гангстер шүү гэж хэлээ тэгэл ингээд тэгэл бид нар өөрсдийнхөө одоо нэг юм их биш ч гэсэн нэг юм тодорхой хэмжээний нэг жоохон нийгэм зүв үлгэдээрэл үзүүлдэг л гэж боддог шүү гоё сто гоё наачаа сто гоё угаасаа нөгөө нийгмийн ингээд нөгөө залуус та нар тэр тусмаа залуучууд бид бүгдээрээ тийм байх ёстой яг бол биднээс нөгөө айгүй хол хүмүүс бидрийг хар суралцж байгаа а үлгэрд нөгөө дуурайл авч байгаа шүү дээ бид нар өөрсдөө тийм байх ёстой би одоо нэг асуулт асууя гэж бодож байгаа нэг гоё асуулт яг тав ургууд хоолнд орно шүү дээ хин нэг тооцоогоо яг тэнцүү гурав авах уу эсвэл юу яах вэ бид туулж яхах юм дундаа мөнгөтэй шүү дээ бүх юм дундаа яа тий алгаагүй шүү дээ одоо ингэ л нэг реклам хийлээ гэж шүү дээ одоо ингэ бид хувааж авахгүй бас манай намукаа гэж бичлэг хийж өгч байгаа юм байна надад ч гэж байгаа юм байна гэхдээ ингэ зардлаа хасч байгаа шүү дээ гоё цэвэрлэж байгаа чинь тэгэл тэндээс хоол чинь тэндээс бас цуглуулаад байгаа мөнгө. Тэгэл ийм влогн дээрээ л ийм агуулдаг тий. Тэг байгуулгын данс мас нээсэн. Тэг найс. Өөртөө л яг зүгээр нэг 14 авт чинь цалин маяг. Одоогт фомеро одоогт фомерогоо орчиж байгаа юм чи алга илүү орчиж байгаа алга хаяа даадаг болох واخа. Үу асуудалгүй асуудал. Тэг илүү их нэг юу аваа тий. Нөгөө хайлаг амир их болох واخа тий. Хайлаг амир нэлээ ихсэх واخа гэж бодож байна. Фомеро их болох واخа. Фомеро орчих алга их нэлээ ихсэх واخ. Тэр гайгүй. Тэгэхээр хоёр үлэн хайлганд нь нэлээ явах хоо. Зя. Манай логин энд тэгж цэник маань таагуртаас бүтээгдэхүүнээ дэжсэн өгсөн. Тэгээ нөгөө таагурч нь бас гоё уран бүтээлч хүмүүс бас тэгээ хаяа бас шар мараа тайлах хэрэг гардаг л байхгүй тий. Тэгээ шар тайл нь бас элег хамгаалал. Наа чи гэхдээ ганцхан шар тайлдаг гэж бүтээ ойлгоорой. Тийм ч болохгүй. За дээрэс нь за одоо энийг бол одоо Төрөн баг хоолоо даруулад байснаар надад ихэд дэрмээ төг. За юу би хийрэв? Амууд юу бирэв? Тийм ээ асуу зөв тохирлоо тэрвэлчих юм бол боломсон гоё ирвэл. Гоё шүү дээ. Гоё шүү. Амин гоё ирвэл шүү дээ. Тэгээд за болон зөв тохирлоо тэрвэлчих юм. Хуу хүмүүс өөрөө самаа л та тий. Тий. За баярлалаа. Аа зугаа шүү. За бэлгтээ нэвтрүүлэх гоё тий. Бодог бодог тэгээд хамагны чинь нас идлээ. Аа яа гэдэг вэ? Эсвэл юу нэг юм үлээ. Тэгээд та хоёрынхаа цааш дуурам бүтээл өндөр амжилттай сэ нөгөө олон нийтэд хандаж хийж байгаа гэдгээр утгаараа үг үлдээ бас их бодож яваар яа гэх юм бол 500 мянга гэдэг бол баг тав биш аахгүй. Тийм учраас нөгөө эргээгээд нөгөө нэг шидж байгаа үг болгоо эргээгээд хин нэгэн дээр очнаа л жаа. Гэхдээ мэдээж бүхэн дээр цензурдээд авахдаггүй. Яг л тэр сошиал контент учраас хүн хүүхдээ юун дээр үзүүлэх үү гэдэг нь хүний өөрийнх нь хариуцлагын асуудал болохос хүүхдээ хариуцлагын асуудал биш шүү дээ. Тийм учраас бид хоёр нэг юун дээр цигнэдэд гүүг яран дээр. За нэг хай цигнэдэд гүүг тэгээд нөгөө үзэх нь үзэн дээрээс нөгөө доороо тэгээд коммент гарч байгаа юм шүү. Тэгээд коммент дээр бол амар амар мэт ирдэг ирж байгаа шүү дээ. Амар амар шим ирж байгаа шүү дээ. Тэгээд одоо тэр нөгөө тэр их чинь харахгүй байсан дээр. Тэр их хараач шүү дээ. Тэндээс нээс боллоо таашаал авал та. Хасдахгүй яа нэг л. Одоо бол бид нар батараа ингэж явахдаа нэг 2-3 хүн бол бичнэ. Таан ит ямар амар тансаг хоол мол гэдэг. Яа бол амар стресстэй байдаг байндаа л гэж. Тэгээд яг стресстэй нэг юм байгаа нь угаасаа үний юм чи тийм үстэлээ. Өөрөөсдөө хийж байгаа ажиллаар энэ стрессийг нэмэглэж явж байгаа тэгээд буруу багхгүй тийм. Эндээс стрессээ тайлж байгаа амар их олон байна. Бага бага байлгүй яах вэ? Тэгээд нөгөө стрессийг тайлцсан тэр нөгөө Чинзао гэдэг хүн маш их баярлаа. Энд тэгж байгаа нэг өдөр уулзах байха тий. Та бол энэ бүх хүний домог юм бэлээ гэдэг ч анаа. Тэгээд уулзах тагтай нэг 30 минутын зайнаас уулзнаа. Дээрээс юм уу онцгой магадгүй тий. Ижгүй хэр тал мал. Сайн уу Чинзао? Зүүмэ хийчихгүй. Бараг тэр компьютер өгдөг. Бараг боломжтой байхгүй харин үнэтэй компьютер авсан шүү. Тий, тэгээд нөгөө өнөөдөр нөгөө спонсортой маш их баярлаа. Маш яах вэ? Тэгээд нөгөө спонсор үлдээгээ. Тий, UB Hero манай чи нэр UB Hero бас сонгож хэрэглээрээ манай 10 онцгийн бүтээгдэхүүн тэгээд 4.5 градустай. Яг тул орсон шүү. Манай яг тул орсон шүү. Манай нөгөө десантын дүр зэрэг болдог биз дээ, тий. Та мэдж байгаа. За тэгээд цэник уухаас өмнө уух юм бол shortlet buy. За скемэдиа манай өнөөдрийн дугаараа юу гэж тэгчээр олцож байгаа. Тэгээ гангструуд киноны бас юу гэж тэгчих юм байна тийм үү скемэдиа? Тийм тийм. Скемэдиа дээр юу киноч тийш орцсон байгаа бох. Тэгээ та бүхэн бүгдээрээ орж үзээрэй. За тэгээ мэдээж хэрэг
хоол бол Pepsi-тэй байхдаа илүү амттай байдаг. Little Shop-ийнхэндээ баярлалаа. Хоол амттай байлаа. Хоол амттай. Хоолтой байна. Магнаж шүү дээ. Тий. Идрис ихтэй гол өнгө гарч ийн нөгөө хөшгөлчлөө. Алгадуулсан. Алгадуулчлаа. Магнаж ийн. Нагнаачлаа гэдээ бас бас өөр өөр хэллэгтэй байна тий. Тий. Бид эд бас тэгж ойлгоно. Судлаа. Тий. Одоо энэ судлаа бас Монгол хэлэнд бас шинэ шинэ хэллэгүүд гарч ирсэн юм байна юм тий. Тэгээ манайха нөгөө электрон бараа ихтэй бол PC-м бол ороорой гэж хэлмээр байна. За хамтдаа баярлалаа. Бажил флогийн энэ удаагийн дугаар хинэ хөрөөд өндөрлөж байна. Subscribe дараараа дээрээс нь Алганим ка Facebook-ийг та бүхэн хүсвэл бас дагаарай гэж хэлмээр. За тэгээд ирэх тоо дээрээс их дагаж болохгүй. За тэгээд ирэх тоо нөгөө 9 сарын нэг хичээлийн шинжил болж байгаа. Энэ дугаар бол ингээм 8 сарын сүүлийн дугаараас гарч байгаа тав хүн. Контент үзээрэй. Бид өнөөдөр яг маш олон дугаар бичсэн байсан. Тэгээд яг энэ дугаар одоо яг өнөөдөр бичээд яг 9 8 сүүлийн дугаар болох байгаа. Ядаргай тайлах бүхрийн тогны шилтэй хоёр хүний багц худалдаанд гарлаа. Үн 32,000 төгрөг. Little Sheep. Бүх кино мөнөөр гараа. Яг ингэ төрсөн үү, тэ? Бүх кино мөнөөр гараа, дуусаад. Яа, чамаг болцсон байх юм шүү дээ. Бараг 23 дахь, бараг хин чи дэрмэ чи 3 удаа юу очих нь шүү. Эрдэнэ төвчд их юм. Яа л гам. Яваад байгаа. Одоо дэрмэг юм ярих хүлээгээд яваа. Дэрмэг зэрэг мэдээ дурах байгаад байгаа юм байна. За чи чинь янг хийхгүй юм ааж удах. Наад мэдээ чи чинь. Би чи өөрөөс чам. Та так гэж боловсруулсан. Тэ бид чи ойлгоод чам гэж явуулах байхгүй. Ойлгоод ойлгоод. Баяж ирээд бас тастаас орж ирэх юм. Тэ би ч үстэй. Наад чарай юм байна. Тэ манай үстэй энэ влог битгийвэл энэ бомби ихэн хоёр битгийвэл үстэй. Манай эспэс тэлүүд энэ баажигийн дууны асуудлыг шийдэж чадахгүй байхгүй. Гахтлаа үгүй. Уу ингээд амар ажгүй байж таа. Одоо шинэ гээд энэ баженд яаж блогийг үзэж байгаа? Чигчгүй үнэхгүй л бол ингэж үзэж байгаа даа ингээд зүгээр гайтаа хөөс хийх үү. Багс юм уу? Багс мууд ондчих тийм. Тачигаа л аадаг дээ. Тэр би багсч байгаа юм сонсож байна. Тэр гайгүй. Чи тэгээ нөө байгалийн хуулиас давцсан хэлээд байгаа. Тэр гайгүй. Нэгний хуулиас хамгийн амар нь миний инитик сүүлэг болгочтой амир те. Тийм. Тийг нэг аагаас та ямар сулгуус хэлж ингэж те. Вау. Шууд сэрүүлгэн дээр тавьсан. Тэр үстэй бол хуугаас ирэх байгаа. Тийм инээд дээр ингэж одоо харин гоё гоё харин гоё хөөс. Багаас юм бацгаас ялгаагүй шүү дээ. Чи юу нэг ялгаагүй дээ. За тэгэд явж байгаа шүү. Дэрмээ жоо. Юу вэ? Яваад байгаа шүү. Уусан. Яваад байгаа шүү. Гэхдээ гэхдээ явж байгаа шүү. Дэрмээ ингэ жоо юм яриач. Явж шүү. Явж байгаа шүү. Яваад байгаа. Явж байгаа шүү. Аа энэ хаан хөөс юм. Ямар гоё юм. Эх шаха гэдэг чинь яг энэ л гол шүү дээ. За. За одоо амьсгалж. Одоо амьсгал дуусах одоо шууд бааш ургаарай. За. Дэрмээ яасан гэнэ хаа. Та өөртөө болон ойр тойрны хүмүүстэй олны танил одуудаар мэдчилгээ хүргүүлмээр байна уу? Монголын одод, дэлхийн спортын одод, Холливуудын оддоор мэдчилгээ хүргэх боломжийг Foamy танд олгоно.